into this, but I think it's a fantastic addition. Last year for PGIS, we had the eye, what's it called? Eye scanner thing. Eye tracking, exactly. And this year, I think that the heart rate monitor, it adds so much because the UI, we see all four players that is in a fight currently, right? And we can see who is chilling and who is extremely nervous, because you can kind of see who's under the most pressure if they're in a house being pushed by four guys and stuff like that. I think it's a super cool addition. So it's super cool to see. But back to the weekly final winners and everything, and the games that we saw yesterday also in the highlights. Obviously, Oath, Ghibli, Space Station Gaming being number one. They're not in the highlights for this one here, but coming into, you have to get a win. They obviously need to get a win. Yeah, true. Obviously coming, and I think KPI will have that today. I'm quite sure with the confidence that they were able to build yesterday and them being in number one so far, I'm quite sure we're going to see a win, or at least more top 2, top 3 placement with a lot of kills from them. They're in there. They're putting themselves into a great spot. But Ghibli's been looking good. Space Station Gaming on the Miramar game was some of the best masterful macro and kind of positioning around a playing from like when it's an urban city ending, you kind of want to not be too late to the party, because otherwise everyone's going to be focusing you. But these guys, they were able to get in as basically one of the last teams into an urban city ending and still all guys alive. That was extremely impressive. Yeah, SSG is an interesting one for me, Froz. Let's dig a little more into their play style, because they did get a chicken dinner. They're in 4th place right now with 38 points, but their results are all over the map. I mean, on Orango, we're talking 13th, 9th, and 7th with the win PGC 2021 дэлхийн аврагын маань weekly final хэд 7 гээ. Сүүлийн өдөр. Is this team consistent enough to be a viable threat? Өнөөдөр стрим чарнастай жоохон гацалт байхгүй шүү. Яасан сайн цэвэрхий явчихна. I think one big thing we gotta look at when it comes to SSG is their reactive drops, because they're not really dropping on one spot. We saw them dropping in Milton, we saw them dropping Primors yesterday on Erangel. But the thing is, no matter where they drop, a lot of the times they have a long way getting into the circle. They have to play this slow run to get inside. Being one of the last teams to get inside. We saw for example, yesterday tried to cap way outside the circle. When they dropped in Primorsk and Burram was just south of quarter. But they managed to escape those kind of traps and making it towards the late game to get himself a few kills. And that's what putting them on the board. It is having those few kills every game, no matter what is happening. Of course, that one game where they won on Miramar with 12 wins, that's going to put them up there. And that's what you see. You want to see. You want to have good average games, because from time to time, you'll get that win at least once, at least. And that's what's going to put you up there on the leaderboard itself. Let's pivot to what we're looking at right here. We got the head-to-head players, which I'm pretty sure was picked by our Korean casting counterparts, because Spyro just looks terrible in this comparison. But the reality is, that is the situation as it presented itself yesterday, Martin. In a second, we'll go back through, I think, some of the history of the hot drop. But VP is stuck in a mire, a slog, a pit of hate and deceit. They are literally getting hot dropped at apartments. They're getting hot dropped at Power Grid. When does that change? How is that okay to continue happening? Batu tweeted and said, we're doing it for the fans. We're putting on a show. We believe that that's our spot. I love it, right? It's positive. But how long can we stick to that as a justifiable headspace when they're getting lambasted? After this weekend, for this full weekend here. Аналистууд weekly final аналистууд бол энэ Patrick Lowe, Martin Gotts, Steve Pierce гэсэн тоглогч нар орж ирж байгаа. Significant amount of pride. Данаа учир бол нэг чиг гээд боломжтой болол алдсан. Энэ бол өнөөдөр жоохон хүчтэй үзүүлэлт данаа. Битүүс про жинж жоохон үзүүлэлт. 3 times yesterday in the Discord looking good for Danawa, and even I have Spyro on my. I think he's one of the most picked players as well. Like, they have Spyro on my team, and obviously being in a hot drop and having died 2 times before 10 minutes is obviously not good for the fantasy. But I think overall, you can't really take too much out of the games that we prepared. Yes, they've been kind of the big hosts out of coming out, and some of the one of the favorite teams coming in, especially from EMEA. So coming into the final, and they're continuing to do this. I think they have something like planned. I think they have a backup plan. I'm quite sure that they're going to go through with
either a change today or go through with final tomorrow, and then I'm quite sure that they're going to be fully certain that we're going to qualify next weekend or the weekend after. Grand final руу бараг явах болохоор бас ихний 7 хоног ярьсан баг болов нэлээ. We have pride in our loot spots. Virtus Pro өчигдөр сүүлийн тоглолтууд нэлээд критикал тоглосон статсан болов. Ер нь бол нэг тэгж амарсан тоглолт үзүүлээгүй. За өнөөдөр бол эсрэгээрээ Genji Virtus Pro доогор оноотой явж байгаа бол тийшээгээ. Оноо цайлж гарч ирж чадахгүй юу? Loot spot. Well, one of the big problems, though, one of the big problems with the whole hot drop thing with VP, for example, is that it's way too close between the teams. It's not one team winning every fight. It's going back and forth between them. Because of that, there's no real winner. There's only losers. All of them are losers because no one is gaining anything from this. Of course, you can say, well, Dadawa, they're right now sitting on 8th place because they got that one game when they got 2nd place with 9 kills. But can they keep up getting that kind of results, though? If not, they're still losing out on it. Everybody is, and nobody's winning. Someone just go to school. It's free. Right? Listen, I don't want to be too hard on Virtus Pro. I mean, at the end of the day, it's because a lot of us expected them to be favorites to potentially win this entire thing. So let's pivot away from being Virtus negative and look at a little more of the positive, and that's the other side of the board. We've seen some really great things from teams that I think were unexpected by some people in the former KPI. Both as long North American teams. And we came into this, Martin, everybody talked about the Sonics as the great American hope. They're not even here right now. Them and Genji are having chickens together. The reality is Oath has stepped up. What are they doing? What do you see them doing that's made them so successful? Амар өөрхөн болсон байлээ. Тэр өнөөдөр бол энэ 5 тоглолт техник шийдээд эцлэх extremely high. Like it's through the roof, and also their decision making. I think Relo is he's just stepped up to the case. Being so young and being such a successful IGL is it's kind of impressive, right? The guy is like 19, 20 years old, right? And making decisions that is looking like he's been playing internationals for his whole life, and he's just been able to, a year or two ago, been able to because he turned 18 there. So in terms of successful, Mongoлийн талаас хандлт бол амар жиж байлээ. Энэ талаас болоод баг жиж ирж бас магадгүй байх гэж сайж. Support them, and especially I think them being able to lean up against a seasoned player and older guy. Чаас асуудал үүсдэг бол манай энд бол ямар асуудал. Awesome. Looks like we have a interview for you guys to check out. So let's cut over to that, and we'll be back in just another minute or so. Another team that we saw again in the mix. Тэгвэл нэлээд олон хүний бүрэлдэхүүн тавьж байгаа шүү. Оо, PPI. Тэрус анаагаас Virtus Pro нэг амар үдээс ороод ирсэн шүү дээ, харсан болов. Амбрууш тавьчихсан. Амбрууш дээрээс яах вэ? Virtus Pro дааг ноочсон. Тэгээд тэрийг хилээс авч илээ. Амар тийс орж ирээд өчтөр апартын дүүлэг авснаа. Нуу дээрээс сүүлээс чинь амбруушаа барьж очиж илээ. Virtus Pro-гийн ганц амбрууштай. Hello баяра. Морц hello. Надад тэр их гоё таалагдсан. Хизээдэд ийм бэлдээд нэг хажуудаа тавьчтэй. Бас болж байгаа байхгүй next level. Энэ талаас унгасан нүний юм чи. Чадж байгаа нүний юм чи. 끝박이라고 생각을 해요. 사실 아시아 권역 팀들이 좀 컨디션이 안 좋아서 아메리카 권역 팀들이 올라온 게 아닌가 싶습니다. So wait, Ghibli's a team here at the tournament? What? I thought Genji was the king of Asia. So in that match 4, after Oldus crashed into the diff and killed the 2 Gano guys, pretty much every other Asian team like MCG and Genji were just scared of us. Genji tried to get in the car and drive away, and MCG just fed us 2 free kills in a car. They just drove at us. Thank you for the free points. Sharp shot. 하이콘 팀 잡고. өчтөр бол яг ч Ghibli-гийн өдөр байсан шүү дээ. 탑부에 올라온 내 팀. Энэ харагдж байгаа хэдэр гэдэн залууч өчтөр раал хийчих гадсан. 한번 붙어보면 알겠죠. Мөлтсэрг биш. Өвч Genji 2 биш Genji юу 2. Ghibli 2 өчтөр бол ус амар тоглолт үзсэн. Өвтийн халангуй бүр PCS-ийн 5 гэсэн шиг л байлаа. Би бол сүлдээ бүр үнэхээр ямар амар тоглолт юм бэ гэдэл авсан шүү дээ. Тэр Ghibli 2 чигний идэх боломжтой байж байгаа. Нэг чигнээс алдчихсан. 4-3 үзэж хагаад боломжоо I said interview, but they gave us trash talk videos, which I 100% am on board with every single time. Though
From an America's caster to an America's player kick. За одоо бол ингээл really need to work on your trash. Эхний 7 хоногийн That was rough. All right, we got about 2 more minutes till the game starts, so I want to get you guys' hot take. 5 games to play today. Who comes out on top at the end of the day today and why? At the end of the day, it's gonna be Oaf. We've seen them. I feel like they're the best team in this lobby right now. And even though despite we saw them during the Miramar, they struggled a little bit. They had 11th place and 15th place, but it was some of the worst service you could imagine on Miramar. They were going up north, they were outside the map, they were in the city, and it was just horrible circles for them. But overall, how they played on Aerial, if they can do that again, just do a copy paste on what they did yesterday, keep on doing that today, they're definitely going to be on top. No problem, no doubt about it at all. All right, I like that. I mean, I like obviously I like that. Martin, who do you think comes out on top today and why? I gotta agree with Frost, but I don't want to rattle on too much. I think they're looking really good. KBI is also a good shot, but I want to go a little bit about underdog. I think Heroic is silently gonna be having some good games today. They've been consistent yesterday, and I think with a little bit of circle off and a little bit less yoinks, I think we're going to see a little more aggression from them and maybe another win. All right, I'm into it. You know what? To be different, I'm going to go with KPI. They're at the top of the board. You never know, but their consistency yesterday, if they can keep it going today, they're going to end up on top. But it's time to go to 2 of our top casters. They've got the call today. Let's get to the action with Cameron and Patrick. Заншлын бол яваад орж байгаа Лосигосоос аргашгаа Дако Брерарлуу зүгсэн нэстэг. Дөнгөж тоглолтыг буюу 5 тоглолтыг чигэнсэн тим Кипай баглуу камер шилжээд. За Кипай үнэхээр одоо энэ ч одоо баг тоочч юу тавиагүй юм шүү дээ. Пикэн дээр бол энэ баг дээр бол нэг ч юу тавиагүй. Нэг IP орч чадаагүй weekly final та. Weekly survival дээр 16 баг, Chiki эзэн 16 баг, нийт 32 багаас 16 баг нь weekly final руу орж байгаа байхгүй юу? За weekly final-ны эсрэгээр чиг нэрээ биш points дэмээр явж байгаа. Ер нь survival дээр л дандаа яг төрүүлж 16 чиг хийсэн. Уусаа нийт 16 тоглолт явна. Тэр 16 тоглолтын дээр 16 чиг хийсэн баг л weekly final руу орж байгаа гэсэн үг. Тийм болохоор бас нэг ап нэлээд харамсалтай. За нэстэгний хувьд бол яг одоо hot drop гэсэн юм байхгүй. Жинжи бүр нэлээд safe болоод ил марлуу бууж байна. За мөлцөр клевд Virtus Pro таамт power grid дууж байгаа. За энэ хамтын болтууд Virtus Pro-ч 2 дахь тоглолт өдөр дээрэж гисэн ингээ хамт hot drop хийчихэж байгаа юм. Амар зөрөгтэй байна гэдэг өөрсдөө бол. За shotgun болоод авцсан юм лий. Ээдээ сах. Алдарт. S12K. Virtus Pro-ч гэсэн S12K. За энэ бүрстөө бүр бүтэн доногтой S12K болчлоо. 8K хай 20 За тэр урагшаага Genji тал руу Volatile Marl руу төрөг татдаг. За Genji шууд ихтэй төргийн төв болж хардаас шууд Chumikere дээр байгаа Данава гоос. Хоёр дахь төргийн бас боломжтой байрлал ороод ирсэн байна. Нийтдээ төрөгдө 3 баг уртсан байгаа. Үлцэн 13 баг төргөөс өгдөж байгаа бол нусаа туус энс огч мөр мал дээр. За зөрхний цохилтууд ер нь жоохон догдлоос туус эдэн талаас нь бодчих магадгүйсэн болгоос жоохон догдолж байна. Хүмүүс бол weekly final шүү дээ. Энэ бол за Insane Squad буюу хамгийн kill хийсэн squad нь $20,000 шагналтай. Нэгдүгээр ойронд орсон баг $30,000 шагналтай. За мэдээж нэгдүгээр ойронд явж байгаа баг бол чиг нэгдүгээр ойрныхаа шагналыг авахаас Insane Squad буюу killний шагналыг оройд харах боломжтой байдаг. Ягаад тэгэхээр нэг олон killтэй Pleasant Point-тэй явж байгаа баг ерөөдөө 1-2 дугаар ойронд явж байгаа. Хилүүдийг нь ерөөдөө нэг донд чиж харах юм байна хэдүүлээ. Гол болоос яриач. Яа, тулс. Энийг дүүл. Эвлэг ногч жоо занаас за энэ ойрч тулж дүүлдэхгүй гэж. Усаалалд шоткон байгаа. Шотконы тоглолт чинь нэг л дараа нэрээс нөхцөл нэг буруу хөл алдлаа болол ерөөсөө сүрх боломжтой байдаг учраас ерөөдөө ойрын зараас тоглолтыг болол хийхгүйгээд Батуулаас бүр хойшоо дараат бүр ингээд налаа өрөөд ирчихсэн байна. За мөлцөрклээс эвлиг алдаа тоглолтыг гурлаа. Одоо нэгэнтээ Virtus Pro-ны давтаа болцсон юм чинь. Жохон бас даварж магадгүй л. Зөв даврахгүй бол буруу даварчдаг. Зөрүүлээд нагнах үү дээ.
Програм артливер хаус дээр ороод ирсэн байна. Нордра God Mavedi Galaxy Уру гэж Мбру гэж дутаа ямар дуртай. Мбру гэл. Их тийм нэг одоо юу гэдэг юунд орсон гэх юм уу? Тэр намартаж нэлээ өрхөн. Бага. За Virtus Pro. За кар ер нь бол линкдүүгийн сарыг харах нь да. Тэр төмөрний завсар нэг биглээд байгаа хальт хараад байгаа тоглолчийг бол хараалаа найжуулсан линкдүү. Дөрөвстэй караар. Нэг дарна. Нөхцөл дээрээс энэ тоглогч нар ч ер нь бүгд бугаар дийлээсэн. Одоо энэ том богдч угаасаа дор иж нэг хамгийн баг цаг нь бол нэг 8,000 цаг ч юм уу те. За дээдэлтэй нэг 15-20,000 цаг тоглолцсон юмсан шүү дээ. Тэр одоо нөгөө буунуудынхаа стат үзүүлэлт одоо нөгөө механика бол бүр 100% тулт нь ойлгогдсон. Ямар боогоор яаж бол ингэж бодох уу? Яавал яах уу гэдэг. Одоо энэ ч нөгөө нэг Esports мод дээр чинь одоо нэг хэсэг санааг нэмэгдээд бас нэг тоглогч нар жоохон баларж исэн бол одоо нөгөө санааг байхгүй болцсон. Үндсэн хоёр default map дээр тоглолт явагдаж байгаа болохоор одоо Nirangel Miramar дээр байгаа бүх хонхор гэдгэр байрлалууд за court ороод яаж байлдах вэ? Эсрэг талд нь яах вэ хүү гэдэг мэдээллүүдээ тухайн нөхцөл байдал дээрээс өөрсдөө шийдвэр гаргаад нэг сайн тоглолцдог. За нэг хөдөлгөөнгүй багт л дарахад бэлэн байна даа лу. Гэтэ start байсан бол нэг сум бот бас. Минигээр одоо заавал ч 2 баг 3 тархитчихэж байна. Зайнаас болвол. Тэр бас нэг жоохон өнөхтэй. За Spyro Virtus Pro-гийн тоглож Battle-ын Perfect гэслүү. Энэ эднийг баг. За тэгээд ер нь бол яг энэ тоглолтууд ингээ бас хараадахад тоглогч нарын яг тэр нэг тухайн моментод үүсэж байгаа яг тэр нэг шийдвэр хөдлөх бүр сайн байгаад байна л да. Нөхцөлд одоо ингээд нэг за тэр sharp shot түнээ ноклоод тэр доорн гинэ. Өндөрөөс явж байна унчлаа шүү дээ. Аяа, за энэ ч яаж ийна sharp shot-оо энэ ч түрүүний ярьцлаган дээр өстө учир зүггүй нэг гэдсэн. Өнөөдөр одоо хүнээ алидаа гэж бодчихсон юм байна та. Тэгэхдээ нэлээд харамсалтай шүү. Ингээд тоглолтын өртөд бүр ингээд гадны нөлөөг ончно гэдэг чинь. Кино бол за бүр ёо би гэцээ гэж байна. Буруу гэсэн. Яага мөргөө ичөө буруу гэд. Hello blender forever. Кросс хараал энэ харцсан шүү дээ линк дүг. Батулаас 2 удаа кросслоо баруун зүүн тишээ. 3 дахь дээр нь барьж авал юу яах вэ? За энэ дөрс жоохон нэгтэршил гинт сонир болоод эхэлж байгаа чинь. За энэ тоглоомын дуун хоорондоо зөрживэл хэлээрэй манайхаа. Яс өөрөө нөө шалгууд хэмжиг бодохоор. Шууд хэлээ авчих. Тэгэхгүй бол яг ингэж нэг зурагдаад гацсныхаа дараа шууд нөгөө дуу дүрс нь хоорондоо зөрчижил. Тэгээд энэ над дээр юм болов уу гэд ингээ бодоод тахаргүй цаанаасаа. Энэ хасуу төсөд байгаа. Хасч идэх гэдэг дуу дүрс. За Батуулынсаа нээд шидэж чадахгүй юмсараа дуунчих юм. Яа энэ ч яаж ийна Батуулынсаа энэ ч ийм юм алдах юм уу золон минь ээ. Чимчтэй эле тэр 2 дахь нэт за Virtus Pro-гийн 2 дахь болчихлаа. Хардаас нарийн лүү хүнээ коорлоо гарч ирж байгаа тоглолчийг нь бодоод өгсөн. Нөхцөл зөрүүлээд такийг хэлэг үзээгээд авч байгаа. Тэр баруун дорн дахиад нэг ногтой тоглож байгаад энэ гарч ирэхний Spyro артсан. Тэгэлгүй яах вэ энэ ч тоо. Нэг даалтна гэж энэ ч тоо секундын баримжаа бүр болторцсон юм болоо. За гарч ирэх хэлэг үзээгээ ийцэн. Яг одоогийн байдлаар бол 2-3 харцтай. Multi-circle гэж ярьжсэн Spyro зөрүүлээд рейднэр линкдэг ноклоо ичлээ. Марантлын барилдрыг одоо самар. За так бол хангалттай ноктойгоо тоглож бол босчихно. За манай Virtus Pro-гийн нэг жоохон яа 48-аар дэмжүүлж чинь. Тэгж байгаагүй заа. Шууд орсоо бол Circle-ийн 2 тоглогчийг энэ дээр Spyro унгах боломжтой байсан. За тэгээд лүүтээ нийлж 2-9-ийг зөрүүлжүүлдээд баг төрүүлээд илүүнэт их байсан болов. Гэтэ тэр нийт одоо ингэ нэг одоо үеийн нэг бас нэг тоглоомны нэг жоохон өөрчлөлтүүд орж ирээд нэг ойлтууд нь жоохон үлгэр юм болцсон шүү дээ. За хон дээр зүгээр ингээл ойгдол дэшээ явчих юм ингээл баруун зүүн дэшээ яваал ингээл. Ялгаа одоо цонхны англиуд байна тэр чигээрээ. Төмөр дээр байснаа буцаа төмөрөн дээрээ зөхөгдснөө буцаж ингэж гарч ирэх юм дээр цаашаа нефт орчин. Хаяада дашгаараа дэр би бүр сүлдэ гайхдаг шүү дээ.
Юу болоод байгаа юм бол доо гэдэг. Олонстой юм болж байгаа юм байл гэдэг хэлчихдэг шүү дээ. Өмнөхөр тийм байвал бас тэр багийнх нь азгүй л байдал юм уу да. За тийм ликвид рөтөш орж ирж нийт оноогоор 20 оноотойгоор 12 дугаар өрөнд явж байгаа. За Virtus Pro 1 он 11 оноотой 16 дугаар өрөнд явж байгаа бол Genji 15 дугаар өрөнд 13 оноотой. За ер нь Virtus Pro жоохон шогаа татцсан зүгээр хаа. Multi-Circle Live 17 оноотойгоор 14 дугаар өрөнд. За Multi-Circle чи ятта тэр үлээгүй юм уучлаарай. Эсрэгээр 17 геймиг чинь 21 оноод 11 дугаар өрөнд арай гайгүй явжсэн юм. Keep-ай нэг л ороод ирсэн юм. За бас давхар уучлаарай энэ ч дүү Keep-ай өвт гэдэг энэ хоёр Америкийн багч нь нэг хоёроо баазч явах гээд шүү дээ. За Fury-тэй Данавагийн Rex таралт чинь Insight-тай дов тоол ирсэн шүү харагдана. Keep-ай ч өчигдрийн 5 дахь тоглолтыг жигэнсэн баг шүү дээ. Нилээ өндөр гэлтэй байсан. Тэгээд нэгдүгээрээ авчичлаа байгаа юм байна л да. Ингээл авчт юм багч ерөөс. Асуудал байхгүй. За Fury, Insight, Soul Salute, Rex, Leclo. Тэр нэгтэй дөрөв дөнгөж орж ирж байгаа болохоор бас нэг айхтар тийм шулуухан байлдаанууд бол эхлэхгүй байна. Бүгд ер нь нэг жоохон бивнийг айдсан, хүлээсэн тийм байдалтай. Ер нь бол нөхцөлд ингээ хараад хаад бол энэ utility usage бол энэ юун дээр амар ихсцэл. Нэр өнөөдөр купон кодтай манайхаа. Амар купон гаргаж байгаа. За танки Iron Sight-тэй 416-аар 3 дахь англи дээрээс гарч яваад Spyro үзэж байгаа бол зөрүүлээ дридээр танки тоглоо хийсэн. Баруун тал дээр дрид 1 HP-тэй хүүст ороод 4 HP-тэй үлдсэн. За Vector-тэйсэн тулдаа түрүү нэлээ болол хаалдчихлаа. Flash-ын дээр лүү зооны гадаад цаад орж чадаагүй Virtus Pro түрүүлээд 16 дөрөөрөнд Multi-Circle Gaming нийт 3 гэлээсэн танкийг 3 гэлээсэн. Танкийн гоё тоглолт юм байна. Octagon-ийн тэр байгаа киллүүд тэр бүгднгийн нэр нь бол зулааччлал байгаа юм. За болж байна. Юу нь бол нөхцөлд гоё тоглож шүү. Multi-Circle нэлээд ихт байхгүй бол болохгүй. General Space Station-ийн компани мөрөгчтэй амт тоног хагас тогтдог бороод чинь да олдс shop shot General 2 долж хойлыг салгаа ичлээ Корн Американ 2-ыг. Эсэж чи 3 долж гэсэн одоо хүний тооны ярьцаа 3 эсрэг 2. За 1 эсрэг 3 болчлоо. Олдс баруун дараа гараад ирсэн sharp shot 2 дахь ордоос өсөр зурж ирэх хил үзэж байгаа. Зээлзэн Genji rotation рестер Unix 2-ыг салгаа ичлээ. Энэ дэр пёд үйл авахгүй бол баг болтрлаа шүү дээ. Асурагийн DraftKing дээрээс нургац. Genji пёд ревидер дүүл авч байгаа чинь дээрээс капитан дээр бодуулаад 21% зүстэй. За та ер нь Genji мултрлаад 14 дөрөөр. Virtus Pro 16 дунхал юм бол ардаас нь шууд залхуулаад Genji унчаад байгаа. Өчигдрэг тэгсэн. Апарт дээр 2 дараалаад Virtus Pro унсаж ардаас нь Genji ерөөсөө 15 юм уу скот бол 13 дугаар байрнуудад унагдсан. За энэ warehouse дээр асараа нөхөрсөн юм байна. Энэ бол би ганцаараа нилээж жоохон харамттай байна. Тоглогч нар өдр байхгүй болохоор нэг жоо өөртөө жоохон за 3 гчтэй спрейдер капитан сүлийн гэлэг үзээгээ Team Genji яг үндсэн зурлаараа л явж байна. 14 дөрөөр 13 багийн тоглолт рейдер машин дээр явжсэн SSG 2 тоглож машин дээрээс rotation дээрээс нь бариад авчлаа. Тэр доор нь 2 гэлэг үзээгээ Ghibli цэвэрхэн 2 гэл зулгаагаа sharp shot ганцаараа үлдсэн. Ч одоо 2 дахь төр ингэж амар байлтсан юм бах та. Sharp shot. Эд 4 гэлээс нь 2 гэлээ нийцээ явж байгаад ганцаар үлдчихэж байна. Нэлээд харамсалтай байна да. Хоригстэй 416. SSG-ийн хувьд бол яг Sharp Shot 4K. Тэрэгтэр сонгон дээр давтдаг. Тарж ирж сууж байгаад үзэх гээд байна. Ай, ламбуулч нэрээ нэлээд өндөр сэнстэй. Реколвер алддаг юм билээ. Читрас ламбуугийн тоглолтуудыг үзсэн. Axe Left гэдэг Feroгийн залуугаас сайн тоглолт юм билээ. Гэтэ Fero энэ 7 хоногт тоглолт чадаагүй. Fero pieces 4-5 аврах ш тааз. Тэгээ байсангүй дээ. Нүгээр Fero л бол амар олон пик юм чаленж өгцөөсөн. Тэгээ Fero багтаж чадсан хөрөөс. Бас энэ жил өвтөг бол тэгж алахгүй байх гэж бодсоо чарна. Өвт ч юм уу амар зүйлээ гараад ир чинь хип хайтаа нийлж байгаад. Ясмаг давал орж ин доо.
Тэгээ дараагийн 3 дахь дөрөв яг одоо 13 багийн 48 тоглогчоос гадна энэ дээр одоо SC баг 13 дугаар орнд байна. Next level тоглолт хийж байгаа Smoke нэрээс зурж баригдаад Ghibli-гээ скиллийг үзснээр Ghibli 3 дахь kill Space Station 13 дугаар орнд. За өнцөг 3 дахь дөрөв одоо яг одоо харагдаж байгаа Данавагийн барил 3 дахь дөрөнд дуулчлаа. Хажуу талднаас 2-3 баг нэлээд ойрхон бас дөргийн төв дээр ороод ирэх боломжтой. Ангилнуудаас харагдаж байна. Ламбо өдөр спир Римба Ghibli-гийн 3 кил. За одоо өнөөдөр чи яг MNPL-ийн зүгээс нэг купон код тараад. Тэгээд таах юм бас MNPL-ийн зүгээс тараж байгаа купон код бас бэлэн байгаа. Давддээ сайхан купон код тараана. Тэрийг одоо өнгөрт 7 хоногоос нэг хүн бас хийгээд авсан баха. Ганцтай нэг залуу авсан гэсэн сонирхолтой байсан. Йоо явуулаач. Зерок, Bimi Page, Corexi, T-bomb. Дээрээс нь тоглож спред яа иймэрхүү гэлэд. Алдчих нэг. Загаар дээрээс нь молыг задлах гэж оролцсон Bimi. Тэр цаатлын налуу дээр гэж байгаа. Угаасаа нэг жоохон өөрөө шитгэхдээ жоохон цаагаар шитчих. Тэгээд угаасаа мэдэрчсэн. Жоохон цаашаа задарсан болохоор хэдүүлэх гэлц нэг агаар дээрээс нь задлаад үзьгээд. Задлалцсан бол дэлхийн орох шүү. Яг иймэрхүү нарийн тоглолтуудаас хойд агарч ирдэ шүү дээ. Амар гоё ингээд моолыг шидсэн. Моолыг агаар тэрэн затлаад шууд тэр доорн моолын доош байгаа. Үнчдэг. За яг энэ 5 тоглолтын хэддэх тоглолтын дэр чи яг үндсэн купон тэр код тарахын бол 5 өдөд хэлэхгүй. Ямар ч тач өнөөдрийн 5 тоглолтын аль нэг тоглолтын дэр бид хамгийн ихэнд нь бол тарахгүй. Дундуур ээж магадгүй. Тэгэхээр бас тав хүн тоглолт үзчихлээ. Heroic занаас стейси мэтгэсэн. За пента дороос нь спред дөрөвгөө бариад өчлөө. Нөхцөл одоо Heroic ч high ground хөрөл дээр тоглож байгаа юм чинь. Бас нэг жоохон тохиолж чадах юм бол TCMFTX-с 2-3 тоглож бас муулцлах боломжтой. Өөрөөсөө Heroic ч бас яг high ground гэж явж байгаа мөртлөө тойрогт орж чадаагүй доогуур нөөрэ тойрж орж ирж байгаа. За бүсэлж байгаад ер нь TCMFTX-ийг 12 дугаар баринд унгаах орлоо гарч ирж байна. За баруун дарсан Bimi-гийн 4-гэстэй кар. Жилийн шакн дээрээс 2 тоглолтыг харцсан уураг. Тийм байна. Бариад авчиж. Нөхцөл яг одоо тийм оны нийт. За бүрдийг нь очижээ. За одоо энэ Bimi Heroic-ос ер нь одоо яг цэвэрхэн дайрах хэрэгтэй шүү дээ. Алдагд байхгүй. Бараг хошоо чумкрыг ажуулъя налуу. За одоо яг одоо тийм ликвидийн байрал боломжтой болцсон байна. Хажууд нь цирклтэй чумкраа дэр үзэлцэж байгаа бол лүк өндөрлөг дээрээс зөрүүлээ T-bone-ыг нөхлөө ажиллаад энэ дэр. Доогор нөгөө ортишнд техник төргийн захалж орж исэн тоглолт чинь болцорцсон. Энэ дэр гэлс түүл авах хэрэгтэй байна да. Пента Bimi-г зөрүүлж байгаа. Яг одоо Heroic-оос өндөрлөг дээр гоё тоглолт чинь хойлоо үлдчихлээ. Доош 2-9 3 хацтай байлаа шүү дээ. Нөгөө өндөрлөг байрлал давуу байдаг юм да. Пэйж дээр улаацсан байна өөрөө бодвол. Тэр доор нь 2 тоглолт. Нөгөө талд чинь мультициркл тим ликвидтэй байдаг гэсэн. PGC одоо энэ дэр дүүл алдаад тэгэл бүтэн мууц гэсэн. За амжилттай авсан 2 эсрэгээр. Яа за гоё дээд ороод ирсэн. Би ч үнэ coverч чаддаг. Угаасаа нэлээд олон дав cover англиуд байлаа тэгээд. TCMFTX нэг тоглож алдаж байгаа ч гэсэн зөрүүлээд болол бүлэт нэг баг унгааж байна. Тэсүүлэн лиг аалаас гүцэж байна шүү дээ. Гэтэл спрендерс лук. За занаас гүцсэн лукийн 2 кил. Heroic-ог зөрүүлээд өөрсдөө 12 дугаар 11 баг 41 тоглогчтой. Мультицирклээ самар лингдоор ойлвол танкийг залгуул алдчихлаа. Тим ликвид дээр. Хат дор 1 минут 48 секундын дараа гарч ирэх юм байна. Яс ирт алдчих واخтай. Сиалэл Costic Space Show show. Програмаас 3 тоглогчтой. Нэг тоглож талт босч байгаа. Бас дөрөвтийн тоглож удаад энэ. Энэ сая дагаар дээрээс нь мулталт юм да энэ ч та. Агаар дээрээс л гэдэг юм да нэр мэрийн. Ер нь феврич та бүгд 5-10 пингтэй тоглож байгаа.
Том винг дээр тоглож байгаа болохоор. Яс бүгд жиг дууга. Нэг жиг. Нэр болгоод алийг гэж хэлж чадахгүй. Тэгэл болно доо. За өвтөс баруун доошогоо энст өгсөж байгаа. Энст дээр keep by гэдэг сонж байгаа. Энэ хоёр тал дүүлдээ дайлалтаас нь 2-2 тоглож тогттой. Kickstar. TSMF-ээс өвтөний ногтоос гэдэг үзэг. Тэгээд энэ согоос ганц тоглож үлдэж чинь. Нүд талд нь өвтөөс нэлээд баларсан. TSMF-ийг согоос аалуу ганцаараа. Яг өндөрлөг дээрээс нь Fury нэлээд олон баг зэрэг үлдсэн болохоос. Өвцөл алийг тавж хэлээд. Зөвхөн тэгч бодлон дээр яг одоо улаалгацсан зооны гадаа дөрөвт дөрөгдөө задуулаад Дэнс 11 дөрөөр TSMF-ээс аалуу ганцаараа зооны гадаа амьдэрсаар нөвтөн баг сүүлийн тоглож явж байгаа. Нөвтийг тоглолтоос 10 дугаар ойр насж байгаа өөрсдөө. Зүгээр нургаад иж магадгүй гэсэн Kickstarter тэгж харагдаач. Зэрүүлээ TSMF-ийн сүүлийн тоглож үзээгээд TSM 10 дугаар ойр 9 багийн 31 тоглож өвт. За ламбуу өндөр гарч ирээд Кипагийн капитаны зооны гадаас тоглоо ижлээ. Дараа чинь 5 дөрөв гараад сурдан зоригт орохгүй бол нэлээд өндөр дэмжээр зодсон шүү дээ. Тэр угтуулаа нээж идсэн. Хоёроо зодуулна кэс төрөг доор. Яг одоо бүрийн байгаа байрал, данаагийн байгаа байрал. 5 дөрөгийн дуулчлаа. Энэ ч амар хэцүү байрал шүү. Дуулын 79 ямар ч cover байхгүй. Компаунд нь өстөө. Ганцхан компаундын бараг живлэгээс орж ирээслэх чинь. Живлэгчд өөрсдөөс нэлээд хангу ойрон дэвж байгаа. За өвтийн сүүлийн тоглож Kickstar зооны гадаа онцлоор Team of Destruction ойронд. За 3 дугаар ойронд дэвж байгаа баг Eliminate-д орж байгаа бол Keep-Ай болон Ghibli буюу нэг болон 2 дугаар ойронд дэвж байгаа багууд яг одоо тоглолтыг хойлоо. Тэгээд 14, 13, 12 гээл 8 яг 9-с 14 дугаар ойронд дэвж байгаа багууд бүгд байна. Давхарс. Бүрээ. Оо тэд үлдэлэг бас 460 байгаа. Фотос лайвчлаа ардаас нь 2 дахь үйл high ground-ийн барил дээр 3 дахь нь XP нордраг унгаад бүрээ бас ганц тоглогчтой. Одоо ч байхгүй л даа. Хөцөлд хэцүүдчлээ. Бүрүү Konaxi. Бүгд өгөндөө бол төрүүлээд Konaxi явуулъя. Гэтэ энэ дэр бол зөрүүлээд Konaxi үлдээд 3 тоглогч нуучлаа. Монголог байхгүй. За 2 багийн гол зэнд чинь дөөрөө Konaxi. Ghibli team 17 аминг. Хятад дуугууд энэ тоглолт бас гайгүй байна уу? 2 солонгос ид ч гэсэн бас сайн байна. Ghibli данаа 2 хойлоо амд байгаа. Жинжи унтсан. Жэнэл унтсан. Айгүй их юу байрал орж ирж байгаа юм бол циркл одоо энэ баруун талаас нь Ghibli харах гэсэн чинь сүүл харж байгаа юм байна. Тэр хөлийг харах бах магадaltaй гэсэн. Баруун талгаа хитрхи толцсон болохоор яг сүүл дээр бол хөл харагдахгүй. За дугуй Монгол хаглаад ямар ч хэрэг байхгүй маань хангалттай гоортой Fury зөрөгтэй данаагийн доотлоо. За данаа ч 2 тал сэндвичэнд орох гээд байна да. Тим liquid дээр нөгөө талаас нь дайрж байгаа л яг liquid эсрэглийн барил дээр Fury ороод ирсэн аль үсэг дээр. Жали. Зан байлдааны дараа тайлбарлаад өгнө да. Купонгуудыг нь жоо хүлээж агараа за. Данаач ой за өндөрлөг дээрээс унаад сүүжүү 17-гийн урд жахт нь бол баллаа ичлаа. Салуутыг дээр дооныг үзье. Данаа бас 3 долчтой мөл циркл бол залгуулаад тарьж байгаа. X агаар дээрээс үтэ дуудуулаад доороо шууд унаад нохорчлоо. Данаава яаж ийна? Сүүлийн дээрээс гамбагийн ганц сэтгэл найдар Олимпиар ганц Олимпик итгэл найдар гэр шейдер мүлгэж байгаа болж ийн үзээгээ. За ингээл Лекло Данаа Esports газар үлдэж байгаа. Тим Liquid-тэй дээр үлдсэн. Тэрэг одоо Ghibli болон Fury яг одоо нуулын 70 хэсэг дээр хагас төрөг. Нөгөө хэсэг нь бол хагас доогуур тийм дээр гараад ирж байна. Кипай 3 тоглогчтой, GBL-тэй сквадра. Данава 1 тоглогчтой. Циркэлээс тоглож, Гүржамаас тоглогчтой. Жимс за вирэлээ гарч ирээ Данавагийн Леклог үзээгээ. Данава Esports 8 дуурайнд 7 багийн 21 тоглогчтой. Данавачтай хөөхөн биш үү? Болж ийн ер нь бол. Ghibli. Үндсэн тоглогч нарын хэвдэх юм бол яг захалцсан байна. Програмаас Konaxi ганцаар үлдсэн байж байгаа учраас бас Ghibli нөхцөл бас хэцүүдэх юм бол хажуулаас нь гараад ирж болно. За Liquid бас Данаа байхгүй болсон юм ч одоо Fury-тэй залгалаа ялдаж болно нэрэ. Fury-гээд хажуудаа байгаа Team Liquid-ийг анзаарахгүй жоо. За Купонгод нь яадаг шүү.
Ер нь бол MNPL албасны дамжуулах хэрэг авцсан болохоор бид нарт бас нэг хэдэн купонгод өгж байгаа. Тэр купонгуудын таадад тараагаад та тэр купонгодоо PUBG дээрээ оруулаад store дээрээ дараад тэр кодыг хуулж авна. Тэг код тараана. Тэг төрүүлж бичиж авч чадсан нэг хүн атрибутын купоныг бол авч байна. Тэг нэгсэндээ монголчуудтай барьж байгаа бэлэг гэх юм уу? PGC-гээс дэлхийн аргаас нь барьж байгаа бэлэг гэсэн үг. Гэтэ яг тэр гадаад стримүүд шиг тэгж амар олон код бол тарааж чадахгүй. Бид нарт бол тото цөөхөн код өгсөн. Тэгэхээр энэ бол цаг тухайд тараагаал явж байгаа. 17 геймч мөтөс сквадраа мультциркл ороод ирчихжээ. Мультцирклээс бас ганц тоглож ирчихлээ. Лингдүү ганцаараа кросс дээр нэлээд болоочлаа. Гэтэ арай гүйцэж чадсангүй. Яг тэр ингэж таймингтай нээд шидэхгүй бол өгөнч магадгүй. Лингдүү дээр нээд орчлоо та. Дээрээс нь team 17 геймингийн шоуг team liquidээс гүйцэж аваад Fury-тэй давхар дүүл ороод ирсэн клип роног ноклоо ичиж. Смокчоо түнээр борлоо ороод ирж байгаа. Автодинэд хоёр тоглож ирсэн боломжтой. Тэр цаанаас дон дээрээс хоёр тоглож гарч ирж байна. Яа, клип амар сайн өөрийн лүүдийг салгаа ичлээ. За ингэ team Fury багс хоёр тоглож чадчих болоо. Fury-г үлцээр тоглож бас ямар нэгэн трейд байхгүй. Түрүүний тэр нэг домны барилт юусэн трейдгүй байлтчлаа Fury. Өндөрлөг дээрээс гарч ирэх клип чтэй. Юу хийж байгаа юм бэ? Зүст ямар ч асуудал байхгүй liquid бүрстө бөмбөг тоглоо ичлээ Fury. Ардаас нь шууд Fury-ам 7 дугаар оронд ороод за Fury 6 дугаар оронд орсноор яг одоо 5 багийн тоглолцоогоо төрөг дэр. Жигли зүүн дараа team 17 аймаг л энэ дэр. За Rainbow минь ингэж 5 явж байгаа. Багчууд дээр баруун дээр кросс бодцсон. Энд коцос салгаа ичиж байгаа бол энд Ламбуу Rainbow нүд юм аргагүй. Эдэр гарч ирж бүр хамаг тоглогч нарыг нь үзэж. Тэр дээрээс нь Jimmy team liquid-ээс бодож байгаа. Дайралахгүй байгаа. Сүүж ихний тооцсон дүү Rainbow дээр авч байгаа бол Rainbow-гийн килийг дээрээс нь team liquid гэсэн хүн байна. Team keep-by skilling үзчихэд сүүлийн килийг team 17 гейминг баг ихтэй. Jimmy-гээс ургаснаар 4 багийн тоглолт. Шийдвэрлэл 7 дөрөв дээр хэлж байна. За ганц цоолог тоглогчтой мультцирклээс линкдүү ганцаараа. Jimmy-гээс 3 тоглогчтой. Liquid бүтэс сквадраа keep-by 3 тоглогчтой. Keep-by сайн тоглож байна. Энэ өстө бүр азар байна. Гэтэ үнэхээр сайн тоглоод байна. Гол нь. Үнэхээр сайн биш. Энэ Liquid 7 киллтэй явж байгаа шүү дээ. Keep-by чинь нэг тоглогч Ултар чинь капитанаа алдсан байна. Эд 57 оноотой нэг дөрөвийг одоогор тэргүүлж байна. Хоёрдугаар ордончивли оноо ер нь бол хөөцөлдөө л энэ да. 57 оноотой. За Keep-by team Liquid-тэй зөрөгтэй дарж өнөр дүүд авах draft king. Хитэд үлээ Liquid дээр авчихсан. Олон шүдэ дахиад цаг үжиэд хүмүүс нэр орно тулаад ирчих байх. За зурсахгүй болохоор бандаж дарах шаардлагатай. Бандаж дарахын тулд жоохон цаг алдсан л да. Зэлзэн дээр ч гэсэн юм шүү дээ. Өцөлд хэцүү байна шүү дээ. Jim ажиллаад flank дээр орж ирээ draft king ургаж яваа. За Keep-by багс сүүлийн тоглогч. Ипи загас зэлзэнийг ургаснаар Эмми ганцаар үлдэж байна багийнхнасаа Keep-by багс. За ингээд барыг 1-4-ийн болцлыг Jim-ли буцаагаад авчлаа да. Булаагаад. Эми. Одоо энэ дэр төрөл онч юм бол тэгэл ер нь бол Jim-ли нэг батараа шүү дээ. Placement point орж ирнэ. Хамгийн дөрөнд. Энэ одоо явж байгаа нь live онооч юу аахгүй. Placement оноонууд энэ оруулаг байгаа учраас. Оруулаад ирэх юм бол яа сайхан. Live chat гэж анзаарах боломжгүй. 2 саалаа тоолчд үлдсэн юм чинь. Jim-ли Liquid-ийн тоглолтын төгсгөлийн чек нэр сайд. Алгийн чек энэ. Keep-by 3 тоглогч биш ээ. Тэр чинь Keep-by-аас 3 тоглогчтой байж байгаа тэр хатан дээр толцсон байсан. Угаасаа Liquid нэлээд гоё юм бүр амар гоё тоглолт хийчлээ. За лингдүү соолоо явж байгаа Jim-ийн спирийг ардаас салгаа ичлээ. Яаж байгаа юм бэ? Хайран тоглож. Ингээ Jim-ийн тоглолтыг ойлоо шүү дээ. Liquid-ийн жигэн болчлоо доо. High ground дээр 8 дахь дөрөг харъя. Liquid дээр бүтэн татагдах юм болоо. 9 дахь дөрөгөөр яалтчих Liquid авуулчихна. Өндөрлөг байрал high ground хэдэн талаа бүтэн контролт хийж байгаа. Гэтэ Liquid-ийн нэг сул тал нь бол ерөнхий. За ер нь одоо баг байх болчлаа дөө. Доошо өөрсдөө гарчлаа. Буугаад хатан дээрээс нь ш. За ингэж явж байгаа Эмитэй таралдаад. Уунчгүй дээ James. Тэгэх юм бол Liquid гуруулаа үлдээд. Энд нэг соло тоглож байгаа. Free Fire-д гараад хүмүүс гарч штэ. Тэд үйл авч Эми ардаас нь хоёр дахь Liquid-ийн хоёр тоглож юм болчихж байгаа. Би за тэр эднэрээс Эмиг 3 дахь тоглож нь орж иж тогсноор. За Liquid-ийн James унснаар Liquid гуруулаа. Гэтэ энэ Jim-ийн дээр боломж олдчихно. Гурван тоглолттой ямар ч тоглолтыг үргэлжлүүлж байгаа. Уулны Ипизаг гаачлах юм бол гэрс. Лингдүүд ороос нь бүтэн жатхыг ажиллаж Jim-ийг ардаас.
Эдрийг спирт ургаагаад яг ганц тоглож үлдчихэв. Дамбуу ганцаар юм. За ганцтай чи ганцаарддаг юм даа л гэж чинь да. Зуурсаар гоод дахиад 2 кил хийчихлээ. Мультициркл линэд хүчтэй амар ухаанс бүр нэг говийн бодол бүр next level шүү. За нэгээс 3 юм шүтээ орог. Арай нөхцөл бодлоо байна. Ламбуу илүү даа. Удаахтай сүлийг илүү амжилтаар үзээгээд. За дээрэс нь team liquid-с би за өндөрлөг дээрээ сүлийг илүү үзсэн. Liquid chicken өндөр. Ихний дуулалтаар амжилтаар орж ирсэн. Роноо нэлээд өргөд өшсөн. За nice liquid. Нэг чиг liquid-тэйгээ одоо ивчсэн. Яг сайхан чиг-тэй гаргасан. Хоёртой үлгүй явах уу? Зөв гарч зөв шүү. За ингээд liquid амжилттай гарч ирэх юм чинь. Хоёр штэ liquid. Өглөг. Liquid. За liquid-ийн байрлал нэг иймэрхүү оноо нэдэд шиж байгаа. Thank you very much. After a fluid game, the tides turned. Liquid ч ихтэй үнэхээр муу оноотой. Тэр 20 оноотой явжсэн. 11 4 оноотой. 13 4 оноочлоо. Одоо бол оноо 40 дуулаад бас сүргэн дэжцээ хийсэн байна. Ямар ч тач харж хэр явах нь хэр байх нь. Хэдүүрээр дэвж байгаа чинь 55 оноо гэдэг чинь түрүү хэдэн гил хийсэн юм бэ? Liquid ч нэлээд олон баг ургаад шүү. Дуулан дээрээс Fury ургаасан. Ардаас нь юу унгаасан? Кипайг унгачлаа. Түрүүн сүүлийн гил хийсэн. Тэгээд Кипайс гадна дээрээс нэлээд олон гил гүйцэсэн шүү дээ. Живлэгээс тоглогч нар удаа энийг дээр болол. Хин байгацсан болохоор нэлээд гайгүй гил нөө багаах. За живлэгэд бол яаж зурж байгаа 2 дуураар л орж ирээд. Яг одоо уцаа 1 дуураар авчлаа. Кипа ихтэй сайн байна. Аль нь сайн дурж байна. Нөхцөл одоо энэ ч өнөөдөр сүүлийн өдрөөр болол түрүүлж унах шүү. Ямар ч боломжгүй болчихлоо Кипа ич бай. Энэ өнөөд Жибли өвд идрэх. Нөхцөл дэндахаар хэдэл хэмжээд өртсөн. За Liquid-ийн чикен харахгүй бол гонхтой л даа гэсэн. That's kind of how it goes, right? When you have the solos, they're always going to be able to do something because they're hard to spot, but they also have a bigger impact once they are the one who third party of fight. Now we saw both of them. Liquid chicken гарч ирэл Liquid өнгөтэй сайхан цэгэр өнгөөр тоороо сайхан чигний төрс гарч ирж байна да. Алтар дөнгөлөг өнгөнүүд гараад ирж байгаа. Цаг хайлайт руу эргөө орцсон. Аналистуудынхаа энд яа кинийг ингээ мөргөө айцсан юм шүү. Тэгээ баахгүй тэр доор доош ороод кил норд ирээд. 10 секунд айцсан шүү дээ. Индрекс замаасаа уудлаасан уулзарцсан. Яа жаа харуулсан. Слегло энэ яагаад тэгээ толцсон байж чи эднээс татахгүй тэгээ. Атсан бол бас тэн дээр гарсан. Энэ бол фили бүр яриа. Дээрээс нь гарч ирэх мэдсээр үжиж тэгээд дээдлээ харж байгаа тоглогч байхгүй. Ямар ч трейд байхгүй. Энэ тал зүгээр нэг соло тоглож явж байгаа нэг цалгаад унаад идэг. За тэгээд хэсэг усаны дараа тоглолт эхлэхээс өмнө 4-5 минутыг нь уулзцгаая. This was the team Liquid I've been waiting to see for days. Mark. Oh yeah, they obviously love this area here, and also this is one of the reasons why we love Myanmar, right? The amount of terrain that you're able to kind of cope around and move around. If you have the knowledge of the terrain and you are smart with your decision making throughout, then this is literally what sets you up for the late game. And then being able to stay 4 guys alive. I obviously lost James in the end there to the flush from Emmy. But again, impressive from Ghibli and KBI. Top 3 positions again from them. And I gotta say, DraftKings, what an impressive individual performance again this game. Absolutely. DraftKings, incredible performance. KPI, again, getting into the top 3. It's been shocking. They have not finished below the top 6 in the weekly finals so far for us. Insane. Yeah, that is totally insane.
But that's not the biggest thing. The biggest thing is I think that after yesterday, what we normally see from a team that maybe doesn't have as much international experience, when they come into a tournament like this, they get a really good first day. Doesn't mean that they need to be in first place, but let's say they're top 3. Now, KPI was on first place after yesterday. They would usually slow it down, play a little bit more passive, and try to tell themselves, you know what? If we get to a late game with everybody alive, we're going to get those placement points. We're going to keep those points rolling, and we're going to be on the top by the end of today as well. But no, KPI says, we're just going to go keep doing what we like to do. Yeah. We like to just dominate. We're going to take honest fights. I mean, look at Capitan taking that honest fight against Pio, for example. He was just going for it. He's like, you know what? I'm just better than you. And I'm going to show not just you, but I'm going to show everyone in the whole world that I'm better. And basically, they just keep on doing what they like to do. They take those fights. It doesn't matter. They're feeling themselves right now. They're feeling really good. And that's what you want to see from a team like that. Now, for those at home who may be watching, and when Fraz says honest fight, just assume it's what happens when tell each other things that they hate to hear. Explain what an actual honest fight is in PUBG terms. Well, so it's actually a Finnish coin. I would say that taking honest is taking a fight with if both of you have 100 HP, you fight until someone is dead. You don't heal. You continue the fight. So you kind of stick out the fight and then you don't heal. So it's called taking honest, and that's the end guy is love doing it and love saying it. Nice. And it was cool to watch. I mean, I think that laid out KPI. KPI was not scared to get out there and fight Gen G early on. But the reality is team focus, team liquid, massive amount of traveling, huge kill count for them, great use of utility, and good coordination. And I think that this is something that, in my experience with these players, Fraz, Liquid's the kind of team that once they sort of push that rock downhill, they tend to gather steam. Yeah, and the thing is, what we normally know is that Team Liquid, they would drop Picado, but coming into PGC here, they didn't want to join the hot drops. So they basically opted for something else. This time we saw them going War Treatment, which is very far up, and they were one of the teams who had to travel the longest route to get into the circle. Not only that, but we saw them on the western side almost driving straight into Ems there. But both of the teams opted to not go for drive-bys. They wanted to just keep themselves whole and get into the circle instead, because they both know nobody's gonna win if we're just gonna keep on shooting each other, trying to get into the circle. No one's gonna benefit from it, so let's just take that fight later on instead. And what we saw instead was that Liquid, as per usual, really good on their rotations, getting into the circle, but also choosing a good spot to play from, getting that high ground against Fury and just playing it out with all those utilities. Good usage, and I mean, overall, I think this is the Liquid that we've been wanting to see for a long time, and we really haven't seen that from them so far here in PGC. All right, so we've talked about Liquid. We've talked about KPI, who, by the way, still doesn't have a chicken dinner despite the fact that they haven't finished lower than 6. Ghibli also back in the mix. We saw them in second place on that one, putting up another score with 9 kills. So overall, tied first place in total points, third SSG fourth, but the new fit, and this is an incredible Martin. These guys all the way into 5th place. That's pretty wild. Yeah, from 12th, that's super impressive. Like 11 kills to put you in there. I'm noting a little bit here with 4 games left to go. This is that KPI and Ghibli is not between himself, and still have a chance to have 20 points. See how KPI is looking, and obviously this is going to be a 2-3 man run towards the win here. It is. It's a fascinating thing, though. It's a little different than for us. It is a race to because you qualify. Every second 16 for that, it doesn't matter. You finish, so which is how many points you finish with that you can add to take to future weeks. So you're one of those point teams to get the grand final. Does that change if you're in, say, 3rd place? If you're 51, are you playing to win or playing to right now? You lost. So it doesn't really matter. Here's how many points you accumulate for all of these games. You know, if you're going to be in the next, or if
know that you're here right now. One of the ways for you to get points to make sure that you get that spot into the grand final. And even if you get a lot of points here, let's say you get a second place after all 10 games are over, but you don't make it to week 2 and week 3 finals, you might still make it to the grand final. Real quick, we only have about a minute left till the game starts, and you told me specifically you wanted to talk about that hot drop opener. So I'm going to give it to you to the last minute. Tell us about it. What happened? There's some great things that we saw from VP, despite the small things that didn't go their way. One of the things was when we saw Batulin do the first flank, how to kill the first person from MCG. Perfectus was actually masking, was trying to shoot a few times, and all the attention was drawn to Perfectus, so Batulins could do that flank far outside the compound. And the second thing was, when Batulins was actually cooking that nade, what we saw happen was that Perfectus actually was laying down a long burst of shots, making sure to mask the cooking sound off the nade. And that is some 200 IQ things that we've seen from VP, and we don't see more of that. We don't want to see is those small mistakes that basically cost him that whole fight there. Maybe they should have focused less on masking the cooking of the nade and more on setting an egg timer so that Batu would know when it goes off. When I burn the toast, it doesn't end your run. Overcooking that grenade was pretty brutal. But let's go to two gentlemen who never overcooked the cast. It is the Maestros, Matrim. За ингэ амар урд ихнэ гэж яаж санах вэ? EP авах юм уу, нэг куп авах юм болов. Энэ юу ах, манай ирж байгаа купонууд бол ерөнхийдөө дандаа вотинг куп авах хаа. Нэг вотинг купонууд авах. Тэрээс доош ирмлээ да. За өмнөх тоглолтыг чек хийсэн team liquid dog гэсэн чинь дүрс жоохон хальт молзорч чинь. Гайг баг уу. Дивиза клип Джеймс болон миксэй яг л осны нислэг бол бас нэлээд гоё нислэг гараад ирсэн юм байна. За энэ нэрчээр амар хурдуурд эхлээд байвал ерөөхдөө болоод өнөөдрийн тоглолтууд бол амар хурдуурд явах бах. За Virtus Pro Circle дээр нагсан дахиад Power Grid дээр очиж байгаа. Энэ ихтэй яагаад ингэж амар hot drop хийгээд байгаа юм болоо. Virtus Pro Boys энэ 7 хоногч бас гайг оноо цуглуулах хэрэгтэй шүү дээ. Та weekly final руу орохын тулд оноо цуглуулах хэрэгтэй болно. Тэр оноо ядаж ингээ хоримтлуулаад авал та boys. Зоригтой байж болно. Гэхдээ ингээд яагаад hot drop хийм байж ингэж унан байж ингээд тоглоод байгаа юм би гайхаад байна л да. Скол зүгээр тийм амар үүсэлт ихтгэлтэй байгаа юм болоо. Дараагийн 7 хоног weekly final да багтаж чадахгүй болоо тэгэл ер нь муулсан шүү дээ. Weekly final да саана зөвлөдөд байгаа хичээгт байтал. Яг зөрөгтэй үзээд байна л да Virtus Pro өөрсдөө бол. Бас зөв ч гэсэн тэгээд өөрсдийн хооронд болохгүй болохоор одоо нэг эхний өдөр ч гэсэн нэлээд баларсан шүү дээ. Апарттай данааттай бараг 3 удаа бууж 2-1 ярьчаад байгаа унсан. Эхний дээр нэг дүүл авсан ч гэсэн зөрүүлээд болоо шүү 14 дөрөв барин зооны гад байгаа юм шиг яах юм. Зайн бодоод байна. Хоёрхан ичвэдээ Самрын 16 Virtus Pro-гийн Баттуулынсыг ноклаа гэжлээ. За nice тэд орн ерөөсөө Баттуулынс энэ тоглосонгүй гэхдээ. За Virtus Pro Spyro Perfect гэсэн лүү. Нэг жоохон тайвшраад бас нэг доктор inner piece авахгүй бол бас нэг жоохон яагаад гэж магадгүй хаа. Нэг жоохон дотор төрөлд ороод ирж магадгүй хаа. За өмнөх тоглолтын тэр хүнээд ордог моментыг харуулж байна. Зайлвал энэ гэхдээ одоо түрүү highlights дээр гарлаа, дахиад гарлаа. Энэ одоо тэгтээ арай гонхтой юм.
Хоёр гороод гарлаа. Sharp shot-ыг бүр байхгүй шүү дээ. Ингээд оруудаа дончиж байгаа ч яах. Налаа дээрээ нокерцээс тэр доор нь орудаад kill молц. Өрөнд гөрөхтэй. Дайнас Стилсний хэвд бол Genji багийн 2-3 толч юунаас моментээс харуулж байна. За энд момент дуусаад үндсэн тоглолтоо өргө орё. Үлцэхэд бол Virtus Pro стил яг power grid-ээр байлдаж байгаа. Нөхцөлд ер нь баг юу ахаа та. Ай тэр Нордра за энэ нэг ингэж ирээд нэг 1-2 гил залгаачаад атчаад байдаг шүү дээ нэрэ. Бүр ярамч. Нөхцөлийг харж л байдаа тэг яг хэцүүчл бас хэцүү л юм да. Одоо явж идэг. Програмаас ямартч тоглож авч яваа тоошоо татцсан зүгээр. За өнөөдөр бол бас нэг эвгүй купон код хараа. Та бас бэлэн байж байгаараа. Купон код гараад ирэх юм бол бас эвгүй. Явшнаа нэрэ. Чимэг байж байгаад. Virtus Pro Spyro Perfect-гээс болон Lou гэсэн гурван тоглогчтой. 3 шиг дөрөв болохоор мөлцөр класс жоохон давуу тоглох гэж үзэж бас магадгүй. Herocus яг үнцэн тоглогчид бол Doric Steam Car өндөртэй. Bimi Page Crax B T-Bone. T-Boys яг 62 оноотойгоор одоо нэг дөрөөр тавьж байгаа бол Ghibli 62 оноотой. За тэнцсэн байна 2-7 оноо. Яг нөгөө point-ууд нэмэгдэж тэнцээд killer бол юу? Kiba илээс учраас нэг дөрөөр ороод ирж байгаа. За үт 51 оноотойгоор 3 дугаар оронд. SSG 42 оноотойгоор 4 дугаар оронд. Team Liquid 41 оноотойгоор 5 дугаар оронд. Heroic 37, Ens 35, GNL 33, TSM 30. За Virtus Pro Genji 11-13. Одоо энэ 7 ихтэй 7 оноос шалтгаалаад дараагийн 7 хоногоос Genji Virtus Pro дээр Pick'em challenge дээр 50% жоохон багас баг та. Энэ weekly final дээр сайн тоглохгүй бол бас болохгүйсэн шүү дээ. Гэтэ ямар ч тач weekly survival-ийн Pick'em challenge бол ялч авсан. Ясс чи бус PlayStation геймер итсэн. За өмнөх тоглолчид юм алдаа гарахгүй байх гэж найдаж байна. Найдалт бол идэхгүй бах. Одоо үнэхээр хэцэжгүй бол PlayStation сайн тоглож байгаа. Бас 4-4 өрөнд явж байгаа. За програм нэгэн зөрөгтэй Team Liquid эзэлсэн байрамс мөргөж байгаа. Liquid-ээс 2 тоглогч split эзэлсэн байсан. Яг өөр баг мөргөд хэрэгтэй зэрэгцүүлээ төрөл машин аваад гараа явж байна. Жахуудсан болоод тэгээд малцардан даартаас бодвол Үргэрам. За энэ сэс rotation дороо тэрхүү энэ тотлын барилгын мөргөд ороод ирсэн байна. Өндөрлөг дээр хэрэг харж л бай да энс. Ингэж хэл явж байгаа дончхойтой гэсэн цаанаас нь Heroic-ийг өөр багуудаад нь шүү дээ. Бандитаг нөгөөдлийн зүгээс давуу заргаад Steelzen T-Bone-ыг ноклаа ижлаа. За ингээл муул Heroic-гээс тоглолтыг гуруулаа. Иймэрхүү алдаанууд дээрээс жоохон засчих юм бол яг нь rotation field-д байгаа л да. Rotation дээр field-гүй л гараад ирэх хэрэгтэй байна. Амьдраад. Тоглолт яаж ирэх нь бас хэлж мэдэхгүй байна. Одоо энэ чинь нэг Торгийн нэг Yondo гэж зүйл байгаа даа шүү дээ тоглоом дээр чинь. 1000 сайн бодтолтой байлаа гэж Торгийн Yondo хэцүүдэд байх юм бол
Тэгээ энэ Battle Royale тоглоомын нэг юм чинь л ерөөсөө тойрог юм да. Яг тэр нэг зон circle тэр бүгд л яг энэ тоглоомыг ер нь марга шийдээд байгаа шүү дээ. Яг энэ болох процесс моментуудыг нь энэ чинь 16 багийн бүр 64 тоглогч тоглож байгаа болохоор бас л үнэхээр чанга шүү. Battle Royale тоглоомод амархан биш харж байгаа шиг. Бид нар бол нөгөө X-ray-тэй болохоор яг нефт юмнуудыг хараад байгаа. Энэ тоглогч нар чи X-ray-гүй яг нөгөө амьд юугаар явж байгаа болохоор тэгэхгүй шүү дээ. Яг флүүдийн ард гэхдээ яг задарлаа нокорчхон болоо гэж найдсан чинь 77-оор дэмжиж явах юм. Бараг хангалттай унгаалаа шүү дээ түрүүг нь. Захны дэш өдөд ер нь бол дахиад хөтөлөлтөд өрөхгүй гэдээ хойшоо татчихна. За Fury-гийн үед яг нийт оноогоор 13 дугаар ойронд 27 оноотой явж байгаа юм байна. MSG-с 27 оноотойгоор 12 дугаар ойронд. За Herocus-ыг удаагаас тоглож алдсан. Virtus Pro-с тоглож алдсан. Яа, гэхдээ амар ягтаа тэр орд бүр аль эдийн юм үлцэрклээр тоглож бас бүр тойрцсон шүү дээ. Ардуур нь яваад ингэтлээ удсан байна хоёр талд. Явж л үе, харж л үе. Яах нь вэ? Үргэрэмс доошоо налын сэглэг уруудчлаа. Эдний мөргөлтчихсөн. Мордрагод ID Connex гэсэн тоглогч нар TSMFTX-ээр баригдчихсан юм хажуудлаасаа. Тэр орнавч үед төрөг үе одоо ихний төрөг болоод өвтийн төв байсан юм минаас. Гэтэ хоёр дахь төрөг SSG Space Station руу татагдаад. Нилээ юу баруун чиг огцсон Picado тал руугаа татагдчихлаа төрөг. 17 gaming SSG Анаа гэсэн 3 баг бол яг одоо энэ боломжит хоёр дахь төргийн гайгүй байрлалуудыг эслээд авцсан байгаа. Хотро бах биш. Хотро бүжиглэхгүй андуурч. Power grid дээр буусан хоёр баг. Circle Virtus Pro. Тэр хэмжээд болсон шүү. Байлдаж болно. Өөрөөр бүтээс кодрагийн шиг цацсан. TSMFTX-ийн тоглогч нарыг хөөгөө буудаад дагаа яваад байна. За нөхцөлд яг тэр дагаад явчихсан бол лүг урдаас нь бүр шавшгана шүү дээ. Яасан гинэ бороо. Миний өрөөгийн бороонууд. Шиндэрс дисплейдэл баг унгалаа тэр бүгдийг амар таагалж байна. Тэр жижиг англ дээрс ч яаж харж иж гэж байна. TSMFTX-с бүтээско дөрөв нэртсэн байх байна. TSMFTX татчих болоод Fury inside drop төлөх гэж байгаад Hero-гийн пэйжтэй drop дээр таарсан. Тэгэлээс бүтээ давхар спрейдэд хэлж байна. Зайтай явж байгаанаас амьдэрчлаа л да. Боломж олчлоо. Тэгийг байсан бол нэг жоохон баруун дараад ойртцсэн бол хажуудлаас нь бүтэн нь яллаа шүү Fury. Зяалаа. Өвд 51 оноотойгоор 3 дугаар оронд Жонжи 13 оноотойгоор 15, Virtus 11 оноотойгоор 16. Энэ 7 хоногт хийж бүр гоё юм болж байна да. Жонжи Virtus Pro дээр тавьсан миний пик юм. Баруун хойшоо молт эргэлээд дээ. Өвд нэг авчвал уг нь. Өвд догтой Keep-ээс 12 орооны зэрэгтэй. Өвд дээр бас нэг пик юм тавьчихсан шүү дээ. Энэ гэхдээ энэ 7 хоногийн weekly final дээр өстө бүр хинэж гадарлаагүй амар тоглоод байна. Keep амар тоглож байна. G+ амар тогложлаа. Өвдийг бол гайгүй тоглоно гэж мэдчихсэн. SSG бас сайн тоглож байна. Одоо ингээ хардаа ихтэй том байранд явж байгаагаас нь 1-р байранд явж байгаа нь Америкийн бүсээс гарч ирсэн баг. 2-р байранд Солонгос, 3-р байрныхаас Америкийн бүсээс, 4-р байранд Европ, 5 нь Европ, 6 нь Европ, 7 нь Европ. Солонгос Азууд бүр нэг Азтай шүү дээ 7 юунаас ч. Багаас нь нэг л Азог буюу Солонгосын G+ л байна. Бусдын тэр жигээрээ гадаад гэдэг нь одоо Европ, Америкийн бүсийн багуудад. Америк, Европууд ийм сайн тоглоно гэж бол үнэхээр гадралсангүй гэдэгтээс хүлээлтээс маш өндөр дээг болж байна. KPI. Энэ багуудаас Жаламбу, Жэнэлийн тоситой даралдсан минаас тэр нөхцөлд ер нь лэдэлчлээ дээ. Энэ одоо нэг ойж шиддэг нэг юм нийтний юу гарчаад байгаа. Тэр ойж шиддэг нь бас бест байлээ. Дээш харж байгаад ер нь бол яг баримжаагаа авч байгаа шидчихсэн. Тэнгүүт яг нэг секундэд дуусаад ороод ирэхээр яг ойгоод ороод ирв. Тэгэл яг ороод дэлбэр нөгөөдгөн гоё. За
За Рембо Слараар корныг салгаж аваа. Женэ логос доор 2 тоглож төлтөжлөө шүү дээ. Дараа чинь 3 дахь дөрөв гарч ирж байна. За 3 дахь дөрөгийг одоо харагдаж байгаа 15 гейминг SSG 2 баг яаж утлаа нэг уул юм уу? Уулын налан өсөг байна. Гэхдээ 3 дахь дөрөг бол бас гизүү гарчлаа. Яг өмнөх тоглолтын дөрөвт амар ижлэн. Компондод өвнийг бараад тахах харагдахгүй шүү дээ. За перфектгийн сууртай байна шүү дээ. Самрыг багийн дээрээс нь хөдөлж жоохтон саглаа хийж 8x дээр нэгээр. Энэ чадвар энэ гэхдээ амар уудаж байна машин дээрээс. Сайн биш шүү дээ. Ингэж буудна гэдэг чинь чанга шүү дээ ер нь бол. Хэр багийн тоглогч ингэж чадахгүй шүү дээ. Амар хэцүү байхгүй ер нь бол. Минас төрүүлээ нэг 3 баг байгаа юм шүү. Өвт жибли жинэл 249 орсон таки за нэг дараа ичлаа перфектик. Хоёр биерэндээ амар зурж байна. Кросс бодоод авчвал дэлхийн арга штэ таки. Маш жоохон гавнаад. Винчестер байгаа юм байна уу? Винчестер гэхдээ надад хэрэггүй л гэж байна. Шүү бандаж тарахгүй бол first aid байхгүй юм байна. Унсан зогцсноос л цус авахгүй бол Спойр улаан гэдэг мэдж байгаа. Нэг тагалцсан болохоор ер нь бол над чинь нэг англ дээр чинь нэг тоглож байгаа шүү гэдэг мэдээлэл дээрээс бол наашаага дайрч байна. Яаслаараар хажидлаас нуудад хэлсэн байна. Жибли. Ибайн тоглолтыг арай. Энс. Дисплей. Оо, стилзний 4.6 энс Рустамарыг салгаж аваад Кипайн сэв нэг хэлдэг. Зэрүүлээд яг одоо энс татгаж аваад ардаасаа капитан дор болж нийт нэрээс тэр чигээр өөрийг ална. Virtus Pro-гийн сүүлийн тоглолт шиг цирклэс гүцээгээд Virtus Pro 16 дуур өрнөс 15 багийн 54 тоглолтчтой KPI нөхцөл килээ үзэж болол доо. Гэхдээ зөрүүлээд өөртөө яг алдагдлуу цэвэрхэн гэлгээд гараад ирэх хэрэгтэй. Скүүч гээд игэр 2 хойлоо үлдчихэж. 2 хэсэг рүү ярьцаа та. За энэ нөхцөл байлдаан дээр хажуудлаас нь програм нэгдэх боломжтой. Одоо энэ баруудлын жигүүрээс ингээд яг програм гэ машинт орж ирж байгаа нордрыг фланк бас нэлээд гоё харагдчихэв. Нэг барын хамнаас гараад нөгөө барын хамлаа орчлоо доо. Кипаяс гараал доошоо энс дээр биш. Арагшаага програм руу ороод ирлээ. Энэ муу да, буруу да. Тоглолтын засварлага амар хурдан дуусаад байгаа болохоор хурдан тоглолт өгдөд байна. Дөрөвт дөрөг. Мэг одоо жиблигийн байрлал үндсэн 3-т дөрөгийн төв юм байна. Дөрөлд амар олон баг ороод ирсэн. Ла бандит одоо ингээл харахад 3 баг шүү дээ. За бандит 70 татагдаад яг одоо бандит дээр байрлал эзэлцээ 17 гейминг угаас. Дөрөвт дөрөгийн боломж төв. Ерөөдөө тим 17 геймингийн дөрөг гараад ирлээ. За энэ програмаас доош уруудаж байлтахын тулд нэг талаасаа Кипай дээр бодвол доороосоос энс рүү бодвол учраас програм бол наашаа шахаад бол хэрэг байхгүй. Захалж лабнуудаар орсон ч юу нөхцөлд бол дахиад 2 багтайгаа заавалж таарлаж байлдах болохоор 2 баг байгаа гэдэг мэдж байгаа. Жогон сейф тоглож оноо зулгах гэж үзэх бах. Тэр үүр барил. За драфт кинг энсийн тоглож игрийг бариад авч минийгээ автлаа гэж бодож байгаа л да. Угсаа. Тэр доор нэрсө хоромдохгүй. Доор нь скичгэ Тридэн дээр тусламжийн тоглогч байхгүй. За яг л драфт кингтэй нэг. Гэхдээ драфт кингчтэй нэлээд он файр байсан шүү дээ. Хүмүүс тоглолт чинь нэлээд сайн үзүүлэлттэй явж байсан. Тэгэхээр драфт кингч 2-1 баг хангалттай чихээд гараад ир хөөлгүүдээ явах юм. Ер нь жигчгүй хаа. Тусламжаар эми өрөөд ирсэн. 2-1 хийх гэж байна. За ингээл нэг хальт дүрс явж байгаа л тач гацдгийн да драфт кинг. Skitch gay имийг унгаж явах драфт кинг трейд нэр. За ингээл хурдан драфт юу трейд ороод ирж байгаа. Бүрийн харин 2 баг вайлтцсан ингээд дом дээрээс буцаа гараад ирж байна. Тогттой гэдэг үсгээд. Атаас нь барыг драфт кингийг бариад авч байна. Баригдцаа драфт кинг гол мяг минийд. Баригдах юм бол ундгийн штэ. 2 гэлээ нийцсэн. Кипай богс тоглолтыг хойлоо. Нэг баг унгаас нь ч гэсэн. Дахиад хойд авч тэгээд авч байна гэдэг чинь. Алдагд нэлээ өндөр байна. Мультициркл жөнэлтэй барыг нэг байрлал орж ирэх гэдэг шүү дээ. Genginonix зам дээр үжсэн TSMFT-ийн пүрдийг замаас салгаа хийсэн. Сөүлийн миний нэг гилийн зулгаар ажиллаж зэрэг.
Чтовэр. За сонирхолтой юм да. Мультцирклийн сүүлийн тоглогч Лингдүү баригдаад Мультциркл гейминг 14 дугаар 13 баг 46 тоглогч. Нэрийг харж илээ пё. Бүгцэл наашаа хөрөксөл ер нь доошоо дарна штэ. Сайхан бариад доолоос хазаргын зурвал зурна да. Ер нь зурд юм да нэг юугүй. Сайн штэ. Зурлалт нэр бол. Яхинг Профтос Kickstar. Таалаас. Гэнэ пё. Ой. Захис бэйбэж. Эстрэг салгаж яваа. Жэнжи богос чинь. За мэдхгүй энд 3 тоглолчтой амар юу үлдчихлээ. Нөхцөл өөрөө зөрүүл болж байгаа би улаацсан. Яа, Крекси богос салгаж яваа. Жэнжи 2 тоглолчтой 3 дахь дахиад салгаа хийчлээ асуураад. Жэнжи Nonex ганцаараа англ барьцсан. Крекси баг 1-3 байсан үг. Хилүү дэдэн талаас алдаад сүүлийн тоглолч Жэнжигээс энэ нэг зоны гадаа унснаар. Жэнжи 12 дугаар баринд. Заста Virtus Pro Жэнжи барьсан доошоо тэрвэрлдээ л явж байна да. SSG яа тоочлоо. Space wait. Тийштэй Space тийш. Тоочлоо. Шот нэг гэлэг үчээгэл өөрөө зөрүүлээд бах боороо шог налаалаа да. Офтайм бол хүнээ барих боломжтой стикерс. За энд TSMF-тэй нүг ганцаар болчихсон. Сүүлийн гэлэг хангалттай авч байгаа. Хоёулаас нь зэрэг дайрж байгаа стикерсийн нүгийг үцээгээд TSMF-ээс 11 дөрөөр орж байгаа. Лөөт залгалаа шууд Space Station Gaming өгтөө таарлаа. 10 багийн 35 тоглогчтой. Кинэг мөнгө тоглолтоос нэлээ зол одоо нэг жаахан гадны нөлөөг унтсан тоглогч. Одоо жоохон энэ тоглолтоор ороод ирж байгаа. Гадаадтай алаад өгнөл гэж байгаа байлгүй дээ. Цаг босоор мөрсөн тоглогч. Бол байн энд. Insight TV-ний олдлосыг дээрээс нөхөлж байна. SSG-ээс одоо Canon Roll төрөөлөө. Энэ нөхцөлөдөл дээр яг одоо баалтын жигүүр дээр явж байгаа тоглож болохгүй. Яавар Kickstar ямар гоё нөхлөө хийж орсон SSG-ийн тоглолчийг 4 өксөд рүү 16 гараад агаачлаа. Space Station Gaming-аас яг одоо 4 ганцаараа. За тийм байна. Дуу зүрсэн үү? За тэгэлгүй яах вэ? Одоо алдарч гацалтын хардаас бол дуу мэдээ зүрдэг. Болоо да. Гүм үү? Үйл баг шиг байна да. Зүгээр наа. Энэ одоо энэ бодолтыг сонсч. Зүгээр зүрэг биш шүү. Андуурсан биш шүү залуу минь. Хүн давар гаж байгаа юм чи та. Крекси Swaptor Spear дээр баригдчихлаа. Heroic сүүлийн тоглогч пэйж. За унчтын юм да ер нь Heroic 14 өрөнд. Heroic нүр гэж бодлохгүй аа. Swaptor юм гэрт галагаас таг байхгүй юу? Амикстэй миний. Өөртөө пэйж хүнийгээ зогсон дэвтэл. Ядч хантаацаас шинжлэх юм болоо. Өвт ч бүр 6 гэлтэй гэж өгч шүү. Зүгээр. За PGC Heroic-ээс үүдийн тоглогч хичээлээс гүцгээд Heroic 14 өрөнд. За үндсэн дараагийн 6 дахь тойрог бараг шийдвэрлэх тойрог. 9 багийн 30 тоглогч юм давж байгаа. Лэхгүй зүүн дараа Fury орж ирж байгаа бол дахиад голлоо тойрог татагдчихсан. 3 багийн голд төлөвтэй. Team 17 гамиг Ghibli. Данава. 3 багийн голд бол зраатлаар төвлөгдсөн байна. Ибизагийн дор яг флүүдинэ задарж аваад. Дахиад хөтөлөлтөд баг гэлэг үзээд байгаа. Тэр чам хатны тоглогчийг харсан байна Ибиза. Оо, рон яваа спринт дэчваа. Ибизагур. Нэ даваад хүн хангалттай өрчлөө юм флүүдийг. За, ликвидээс ногтод олж аваашаа өөрөг үүтсэн. Тэгээ жимжийн доороос програм орж ирж байна. Эди. За жимс дээр өөр тоглож ирсэн гэдэг мэдчихвээ. Ликвидээс жоо ачаалттай ирж байж байгаа дүү. Машин оноо тоошоо татчих байгаа юм уу?
Машинаараа корлоод машинаар суулцсан next level тоглоод хөдөлгөөн муудаад алдчихсан Corax. За зэрэгцээд ер нь бол амар гоё таймingтэй тоглож гарч ирээд. Ликвидээс чим зунжаа тим ликвидээс тоглолтыг гуруулаа. Агуу хоёулаа юм байна. Уучлаарай. Ibiza энэ хоёр. Mix хоёр хоёулаа. SSG сүүлийн тоглолч ротын дээр бараг өвтөс бариад авч байгаа дотор. Дутан донд өвтцсэн байна. Харагдахгүй шүү дээ. Тэр нь бол энэ хүлээг л ардаас нь явж гардаг юм болоо. Өөр харах. Англи нөхцөлт бол үнэхээр боломж алга. Чанга байна. Үнэхээр. Наавт өөр тоглогчийг харъя. Fury дээрс нь. За энэ рашид явж байгаа Kickstarter ротын мөргөө ажиллаа. За спештэй мөгөөс стүрөнд орж байгаа. Бага 28 тоглогчтой. Fury залуудаа баруун дараа дэрчсэн. Энэ тим 11 аймгийн байрлал ороод ирж байна. Агуу байна. Уучлаарай андарч. Fury эсрэгээр энэ Liquid амар урд унгаа ажиллаа. Flood team Liquid-ийн хоёр тоглогчийн мөргөд. Үгүй энэ ч машинтай килүүд амар орж ирж байна. Хэдэн кил Fury одоо 5 килээс бараг 2 3 кил машин мөргөд хүн мөргөд угаач яач юм. За 6 дахь дөрөв дээр 7 богийн 24 тоглож байна шүү дээ. Өвтөд чинь нөгөө талд нэггүй мөргөлдлөг явсан шүү дээ. Хэвдчихсэн тэр нэг гатнуулыг барьж аваад газартаа тэгшлээ ийцэн. Машин дээрээс нь дахин. Тэнд одоо хүн байгаа гэж үтгэр мэдгүй байж байгаа дүргээ ижлээ да. Тэр яг өкстэтийг харуулаа яж байгаа бас их гоё байна. Камераас өгөөгүйсэн бол GG. Sneakers салютыг барьж авчих шиг үнэнд. За тийм ээ данаа байгаас тоглолтыг цааш нь хойлоо. Өвтийн 8 кил орж ирж байгаа. Нийтдээ Sneakers-ийн 4 кил, Kickstarter-ын 3 кил. Billfrost-ийн 1 кил. 7 дахь дөрөв 21 секундын дараа гарч ирнэ. Боломжтой байрлалууд одоо яг торигт орсон ер нь бол гайгүй гэж харагдаж байгаа бүх компаунд нь хүнтэй олцсон. Эзэнтэй. 7 дахь дөрөв гэсэн тэр тариалын талбайг угц татаач үүрнэ. Компаунд үслэг. Одоо Ghibli бараг нэг талаа нэг нэлээд давуулж магадгүй скол тэр тэгж ториг татагдсан шүү дээ. Скол данаа бол өөр угц татагдвал данаа даваатай байж болно гэсэн чинь голлоо татагдчихлаа. За энэ 7-8 дахь дөрөвч ер нь тэгээ дандаа нэг голлоо л явчихдаг юм да. Нэг угц татдаг төрөг бараг харагддаг. За ингээд төрөг даяа одоо Ghibli 17 гейминг гэсэн 2 уг төрөг давагцсан. Үлдсэн 4 багийн төрөг л урах шаардлагатай. Тэгээд дээрээс одоо 11 геймингийн байрлал уруудаас асуудал аргагүй болцсон. Захлаа тоглох ямар ч боломж байхгүй. Өвт бас наашиг орж ирнэ. Өмнөх тоглолтын буюу ихний тоглолтоор Эдэр 6 кил хийсэн байна. Ghibli-гийн тоглож байсан. Марон лендер ихний дээр гарч ирж байна. Ghibli баг энэ ч тоо 82 кил хийсэн юм уу? За Fury Smoker доошо дамжаад 17 геймингийн компаутны захлуу гараад ирж байгаа. За энэ дэр яг Lil Ghost ганцаар хамгаалт нэр гарцсан юм ч. Fury 2-3 доолч нийлээ ороод ирэх юм бол 17 гейминг чи балгах шүү дээ. Shotgun-той байна. Тэгэхээр ч дараагүй шүү дээ. Хашаа татчихлаа програм. За энэ дээрээс давхар Smoke Power усж байгаа Keep Buying баянгийн байрлал мөрөгцсөн. Хоёр тоглож байгаа Keep Buying хамгаалтан дээр стилцэн DBS ядж байгаа DR-аас солио DBS авсан юм биш үү? Минийг хайж байгаа DBS авах юм шүү дээ. Ордра зөрүүлж орж ирээд стилцэн унааж аваад яг одоо Keep Buying багаас ганц тоглож Капитан ганцаараа 1-3 Капитан зөрүүлээд хоёр тоглогчийн задгаа дээрээс дургаагаа ижлээ. Тэр доор хэлдэг үзээгээд Godmeo-г ардаас нээдрийнэд орж ирэх үзэж байгаа бол за ерөөхдөө бол Godmeo-тай Keep Buying Капитаныг нийлүүлээд ёо. Тэр цаанаас нь тэр орж ирсэн нээд нэлээ гоё тоглолт хийгээчлээ. Эдрийнэд. За дронын багийн тоглолт чи өөр юм болж байгаа юм да. За програмаас уг нэг ч 4 тоглох биш 2 тоглолттой байхааргүй байсан шүү дээ. Бүтэн сквадрыг гарч ирэх байсан байлтан дэр. Тэр нэг нээд амар орж ирээд дотор бас тэр нэг зөрөөгүйчтэй. Тэр нэлээд жижигчлээ. Амбуу эдэр спрэм ба. За програм ч өөрсдөө бас яг одоо ториг байгаа юм шүү дээ өөрсдөө. Яг байдлаа харах юм бол Ghibli-лөө нааш өөрсдөө орж ирэх юм байна. Торигдоо зодуулаад болын доо зодуулах уу торигдоо зодуулах уу? Торигдоо зодуулсан зөв үрэх. Болын ч та нэлээд өндөр дэмж байна. Гжигдэл яваад шүү дээ. Smoke-ын дундуур. Кик гэж оролцож байгаа. Smoke-ын захал буудаад нэг surprise өрж байгаа. Smoke мод шидсэн болохоор Smoke-ын дундуур шоо ширлэг үчиж чадахгүй л байгаа юм. Тэгээ модын дугуйлалтай Smoke-тоос гадна. За энэ Spirit Godmeo-с хайж байгаа. Сүүлийн нөгөө тал Fury Ronыг нийлээ хийсэн. Сүүлийн гэлэг Rainbow Probation захалж гарч иж үзсэн. Програмаас 5 дор өрнж. 3 багийн тоглолтын дээр Fury нөгөө тал team 17 геймэг өгдөр унсан. За нэг болон 2 дугаар биш 2 болон 3 дугаар өрөнд явж байгаа багууд бол 10 дугаар өрөнд явж байгаа 3 баг үлдсэн байна. 3 баг гуруула бүтээс сквадраа. Бүтэн. Experience Billfrost-ийн салгайцсан. Атас найли. Бүгд тоглолт гараад ич байгаа шүү дээ. Lil Ghost-ийн бэрэл өвтө Kickstarter-ыг салгайчлаа. Өвтөөс 2 тоглолч тогттой. Дараа дарах боломж байхгүй.
Гүү 17 ч бүр зүрүүлээ нээж идчих юм байна. Хонгор дээр нь дахиад нэг тоглох гэсэн юм шүү. XP-д Snakers-ийг хинээ барьж байгаа тоолчийг давхар нотлон ажиллаа. Бүгд нь одоо яг өвд угаа Срелло ганцаараа. Хамгийн улаан бага тоолчоо төрж ярихгүй бол бодчихтой. Одоо нэг Smoke шинжилэлт. Тэр Монголын юм уу нийт юм уу? За Монголыг задарж байгаа гэхдээ нэлээд өөрхөн задарч байна. Яа. Секундээр тоологдож байна. Доо энэ XP-д яана. Улаан байсан тоолчийг нокгийн гүйцээгээ тийм өвд угаа Snakers Rel 2 хойлоо олдчихлаа. 11-ээс 6 гэлээ Snakers хийсэн юм байна. За тоглолтын төсөлд яваад Ghibli-г бол Night Tower-ыг давуулсан болохоор Ghibli-г наашаа chicken dinner идэх магадлал буюу Person дээр чинь 54% толцсон байна. 17 gaming 38% тагаа бол өвтийн chicken dinner идэх нь 8%. За энэ бол баталгаатай уусаа Ghibli-г давуул юм байна. Энэ ба энэ дэр тэрчтэй яг хийж дуусаагүй бол хэрэггүй ног хэрэггүй штэ. Рембогийн хамгаалтыг л аа. Үстэй хүмүүсийг яаж хамгаалах вэ? За гоё таймигтай гарч ирсэн. 17 аймгийн шоуг зөрүүлээ салгаж яваад одоо бол Ghibli үний давт өвдөө сквадр үлдэж байна. Рэмбо 2 тавчдаг болно авахгүйгээр дүүл авах хэрэгтэй гэсэн хөвчжсэн дэшээ үүрээгүй. Тэгтэж үрдгүй байлээ. Тэгээд ялтчгүй баригдаад унж байгаа бол XP ингээл ажуулсан Spirit гүцээгээ Ghibli-гийн стикл ороод ирсэн. Тэгээд XP team 17 аймгаас гурлаа. Ghibli-гээс 3 тоглож штэ. Smoke-ороо замцаад орчлоо орохгүй бол ороод ах шаардлага бол байхгүй штэ юм бол. Бистэг өдөр өсөөсөөгүй торгийн тоглолт тэгээд Нааш уус 17 gaming-ийн хувьд бол Ghibli-г урагшаа орж ирэх нь тодорхой болчихж байгаа. За XP амжилттайгаар team өвдийн сүлийн тоглолтыг үзээгээд өвд 3 дугаар өрнж 4 эсрэг одоо л яваад бол 3 эсрэг 3 харьцаатай team Ghibli болон 17 gaming-ийн chicken dinner-ийн төлөх 2 угийн дулаан. Харанда гэмгийн 6 гэлээс XP 3 гээл 1-1 халаал 1-1 Ghibli-г харжлаа ламбо Spir 2. Тэр дээрээс 17 гэмгийн хувьд бол яг одоо задлын сэр 3 га юм уу? Та тийм бод. Нээдүүдэлж байгаа таланда ламбо мэн арай ирчиж чүү гэсэн чи. Ая шиж байгаа нэднээс юу ш үрд үнтэй баг 2 дахь лил костыг 2 дахь нэднэр баг бариад авч байгаа дуу. Ямар гоё нэд ороод ирд юм бэ? Нөхцөл ногтой залгуулаа дайрлаг байдгийг. Хөдөлгөөч дардаас нь лил костыг бүтэн гүйцэтгэж ажиллаа. Ламбу амар зөрөгтэй шиштэй. X-Spider хохор дүүлдэн флашн дээр өөрөө цайрчлаа. Дахиад цайрцсан. Яа. Стэг дөрөв реалт чүү 17 гамиг хийцүү. Ghibli чикид нэгдүгээрээ улаагаад авах нэ. Спирчто суперсертэй икемтэй брилт тавьж байгаа. Спиринээс сүүлийн тоглож явжлаар үзэж байгаа бол за энэ амжилттайгаар бол Ghibli-гийн чекин энэ хоёр дахь тоглолтоор бол ороод ирж байна. Хоёртой л байх хэрэгтэй юм шиг. Одоо нэгдүгээрээ батлаад авчихлаа шүү дээ. Өвд болон кип байвагнаас. Гэтэ оноо бол нэлээд ойрхон байна. Хилэн дээр л ерөөсөө юу нэг үдчихэж байгаа шүү дээ. Угаасаа л Ghibli-гийн даваа байлаа гэл. За ингэ Ghibli-гийн хоёр дахь чиг ороод ирж байна. Өчигдөр Инстерийг дүүлдэ чиг навчсан болов. 3 дахь чиг юм байсан. Нэгдүгээр бол баттай хойлоо. Ghibli сайн байна. Солонгосын Ghibli бол ингээ PUBG-г нэр алдарт PGC-гийн Weekly Final дээр хоёр дахь чиг нийтлээ гэл одоо ингээ хоёр дураалал гараад ирж байна. Цааста авиатуудын зогсолт хийсэн шүү дээ. Баруун талаас хоёрт одоо энэ хийм бол доо. Авиа зогсолт трейдер мэдэр сүүл яаж ийна. Цоглог биш дээ ч тоо. Энэ заалын нэлээд олон хүмүүс явж шүү. Thank you very much. While Thanksgiving may be about giblets, the weekend after Thanksgiving is all about Ghibli as they get yet another win and continue to race ahead of the rest of the pack. It is getting to a point, Martin, where these guys seem nigh unstoppable. Yeah, Ghibli here, the 2 wins so far, and this is just super well played by them. 7 games, 2 wins, the second place, a lot of kills as well. They are looking very confident, and they're slightly running away with it. KPI and Oath is keeping up a little bit, though.
They are keeping up. That is 100% Froz. The reality, though, is it's at this point, it feels like maybe everyone except Ghibli is going to be playing for points here very soon, because that was huge. A 12 kill count plus the 10 for the win. They were already tied for first. Is it insurmountable? Because to be honest, KPI can't seem to get a chicken. KPI hasn't been able to get that chicken, but at the same time, still, again, a top 6. They have 7 kills. This is a very solid play from KPI, and they're still keeping themselves in the game there towards the top. And that goes the same with Oaf as well. Third place, 11 kills. That's as many kills as Ghibli got in this winning game here. But the big thing is, right now, top 3, Ghibli, KPI, and Oaf, they are running away ahead of everybody else. And you got to be worried if you're the other teams about getting that win. But not only that, but also, like, how are they going to be playing against you here? And those teams in the top right now, they got to start figuring out, okay, what do we need to do to be able to capture that number 1 spot? If you're KPI, for example, we see them taking all these fights. They're not getting those wins, but they're getting consistent points. But they need to get high placement. They need to get a little bit more to be able to capture that number 1 spot. Oaf, we see them, of course, being really good on the fights. Snake is getting 6 kills. But you also got to think about their decision-making from time to time, how they're playing a lot of edge right now. Is it working out for them? Sure, in this game, they got 3rd place, 11 kills. Great, fine. Last game, 9th place, 3 kills. It's not going to be enough if you have those kind of bad games. You need to be better than that if you want to be the number 1. And that's what we've seen from Ghibli so far. Today, it's been super solid from them. Yesterday, super solid as well. And right now, looks like they just want to run away from everybody else. Yeah, really only one bad game yesterday for Ghibli. That was 10th place with 2 kills, I believe, in the last match of the day. But the reality is they started strong there. They started strong here today. They are racking up a massive point lead. And does it get to a point, Martin, where the other teams start to think, good, let Ghibli rack up points. The more points they take off the board and then get a weekly win, the less it affects the 9 of us, right? Because at the end of the day, 9 teams with the most points are fine in advance. So if you're looking to be part of the fine 9, the more points the weekly winner gets, the better. Yeah, you want the weekly winner to sponge up as much as possible. But also, with 3 games to go here, they are putting a target on their back. Like, they are going to be focused because obviously we have a few teams that are still within a slight chance of maybe getting a win and then still being able to contest for the weekly win here. So with a target on their backs, and with 15 teams being able to focus them, it's going to be scary playing the last games, but they've been playing extremely well. Like, I did not expect this from Ghibli after watching the PCS 5 games from Asia. They did not win a single game. They got 16 out of 16 in PCS 5 Asia. So them coming into this and performing like this in the World Championship is just super impressive. And Adder and Rembas has been able to step up to an extreme high skill. KPI tried to defend here, but Buriram cleaned them out, and ultimately they go down as well, Froz. KPI, though, yet again, don't finish below 6th place or over 6th place. They're just always 6 or better. It's always 6 or better, but yeah, as I said, it's not going to be enough. They need to step up a little bit more. They're just behind Ghibli, but it also comes down to how consistent Ghibli has been. If you look at it, Ghibli is currently sitting on an average of 12 points per game, which is a lot. KPI is sitting on an average of 10 points per game, which is also a lot. But also, if you drop down to 4th place, SSG, they're averaging 6 points per game right now. And that's kind of where you're expecting, not actually on a 4th place, but way lower than that. It comes down to how close it is between a lot of teams on the total leaderboard. And it's kind of only the top 3 that is running away. All the others are keeping themselves on the same spot, basically. All right, so we've talked about the top 3 teams. They continue to be the top 3 teams as they seem at this point to have taken the bit in their mouth and be running away with the race. When we get back from the break, we'll talk a little bit more about some of the teams that are struggling at the bottom and how they can get the points they need to be part of that fine 9 for 3 weeks. Don't go anywhere. We'll be right back.
You've got Starlord still outside with a nice little off angle. He gets it down, wanted to block, but it gets it avoided. The nade from ZPGan as well, actually catching his own teammate. This is neutral destruction at its finest, Toby. Yeah, it really is terrible. Realizing KPI and they're pushing forward here. That knock is somewhat big. It definitely halts the momentum of KPI. Darky has to get the revive, so that means that Hero, Magplayer might be able to fight it out quickly by themselves before KPI can third party. Big stage for Bill, but it only got lapped. There's still time for Magplayer to maybe get away from this spot. Never mind, no chance at all. Going on right now. Also, a lot of people have vision on what's happening with them, so don't be surprised to see a couple knocks coming in that direction towards KPI. FaZe continuing to move forward. Gonna spot out another member of that, and there's just nothing to be done. I mean, FaZe Clan just keeps finding different angles. Gustav's gonna go ahead and finish off the other side along the side of AC. GNL is trying to walk up back behind him, but FaZe Clan isn't done yet. They're gonna continue to shoot anything that moves around them, and 2 squads die. Now getting taken out by Dolphin is huge because they're going to be the big threat in from the east side. They can still do some good damage, but GBX with that secondary eagle, also third party, fourth party, however many parties you want to count. And this one with a spray down from Kodak. The only one left, and GNL not wasting any time capitalizing off of these knocks as they are doing exactly what they're meant to do. The smoke clouds are down. Suju's going to try to work around the edges. He's watching, waiting for them to peek. There's one, there's two. Suju doing some big damage. Americano, the last one up. Suju! Hello, my name and I'm from Team ENS, and here is my teammates Diggery, Rustamar, Tiksu, and then our coach Sentex. I think we have good vibes in our team. We have lots of funny jokes during the games and we make fun of each other, and overall, like when we play PUBG, we feel kind of happy and like we enjoy playing with each other, and like it's a good vibes. Well, our chances of winning the tournament are, I'd give it a 99.9. The only reason we're not going to win this tournament is if the tournament like gets cancelled or something. It's a fact, you know. Thanks fans who are cheering for us at the PGC, and vote to us for big games because we're gonna win. Remember to be honest and take on it. See you at PGC. And Hello, this is Kurexi. He's the Pepeka of the team. T-Bone is the muscle man. Beamy is just Beamy. Novik is the funny guy. Our goal obviously is qualify for Grand Finals. I think we will have some new goals once we reach the Grand Finals, and then maybe even the first place could be inside. We very rarely ever lose a 4v4 fight, I would say. It's been such a long time since we've lost, so I think we benefit for being more aggressive, but obviously we can be more defensive too when we need to be. I think that on a tournament like this, every single team is strong, so there is not any single team that we could point out. We have to prepare against everyone and every team that's on this tournament. I look forward to playing against all of you guys here. Just bring it on. We're ready. Hands in the middle. Hands in the middle, boys. 1, 2, 3. Hit it! We need to practice a little bit more.
Welcome back. My name is Toffees. I'm joined by Martin and Patrick, Froz and Avenger, respectively, as we get back into the action. We're a few minutes away from the next game, starting our third one of the day. We talked about the three teams that have been running away with it in absolute domination and in some ways surprising everyone else. But let's also talk about other surprises. As we look at the overall leaderboards, Martin, we talk about the favorites from every region. When we talk about Americas, it was Sonics. They're not here this week. When we talk about VP from Europe, they're in 16th. We talk about Genji from Asia, they're in 15th. We talk about Fury from APAC, they're in 13th place. And we talk about a favorite like Petrichor from a larger area like China, not even here this week. Esports одоо нэгдүгээр орон 83 оноод тэргүүлээ татаж байгаа бол Kibay 71 оноод fans be worried because our top тавьж ичсэн. Зайвартаж тоглогч нар маань тоглолтондоо ороод ирчихсэн. Тоглолт I mean, it's about time to be fan of a region rather than being fan of an individual team. No, it's fine. I mean, Sonics will be back. I have no doubt that they're going to be in one of the weekly finals. The question is if they're able to get enough points. They're all winning to be able to be in the grand finals. The weekly final level бол had a pretty good run in the last game. And I'm quite excited to see what tomorrow, obviously, as well. They're going to be able to have a better but looking at Heroic here on screen, still a pretty consistent performance from yesterday, but today it just hasn't been quite at 12th and 10th. So let's see if they're able to do better in the next games. I want to correct myself real quick. 13th was Fury previous to this game, but they stepped up in the last one and have got up to 8th place. Will the climb continue? Will favorites return to the top? Let's go to two of our favorite casters. It's Cameron and Matchroom. За ингээд тоглолт маань эхэлж байна да. За бүгд тоглолт чи гэсэн жиблэ баг дээр болоод камер ирж байна. Улагаас хойшоо кам поло зөвлөж байгаа юмслаг. За power grid дээр дахиад агсан 3-2 баг буухна. Буухгүй байгаас байлээ. Hot drop үзээр цэвэр үзчихсэн. Яалаа. Савтус про нагсан мөлцөркөлд дууж байгаа. Та гэдрүү левелсээр батуулсыг салгаа ичлаа. За нэг иймэрхүү тоглолт гарч ирэх гээдээсин да яг. Тэр мөлцөрклийг дуудаад яг 4 тоглолч нь улаан аваар авсараа тоглож ирсэн юм байна. За өндөрлөг дээрээс сэргэн тоглолт хийж байгаа дөө. Perfect. Тэг англи орсон дээш гарах нь хараас байгаа даа. Гарах юм бол бодчихно. За англи харчлаа. За зүүн дараа линк дүү үүсэн байна да. Энд гүйж байгаа тоглолтлогчдын линкдүүгийн байрлал их дайггүй шүү дээ. Ер нь бол Мөлцерклив танк хийсэн 95 Вевли. За Virtus Pro-гоос лүү шотконтой хийж байгаа линкдүүдээр тулж байгаа. M16-аар тоглогч салгуулаас салхах хэмжээнд. Тэдчэхт 12k 400 юутай M16-тай. Баттуулынсыг авах хэрэгтэй. Баттуулынс одоо энэ дөр унчих юм бол ингээд 3 тоглолт. За таки хийлэг үзэж аваад Баттуулынс 3 тоглолт тоглосонгүй. Ямар заяаг юм бэ? Зяалээ. Нэг чимээгүй тоглолт хийж шүү дээ. Ер нь бол. Цагууд хожоол, нэг жоохон ихт үзээл, perfect smoke-луу тулж чоол. Чимээгүй жоо нэг хоёр гэл зулаач гаал. Али. За Virtus Pro Spyro Perfect бислүү. За линк дүү.
буцаад ашигаа татгч байгаа ороод ирчих. Татраасаа л үзье. Батуулын сүнээр гонхтай. Яали перфект. Баруун тал линкдүү бас голоор нь гүлэхгүй. Тулгаж бас тоглохгүй, ойр тулахгүй. Бүхэл байрлалуудыг нүлээгээ сууж байгаа. Линкдүү. 17 геймг win. За тийм ээ, Пикадо бас 17 гейминг. Одоо ч Пикадотой бох 17 геймгт өрсөлдөх хааг хүч орог байхаа байж дээ. Нөхцөл дугаас 17 геймг ч өөрсдөө илүү гэдгийг харуулдаг байгаа болохоор. Яалт чүүл чангууллаа. За Батолын солгор гошигтай. 3 тоглолт. Өмнөд тоглолт нэр өөргөө нийтлээ ийдсэн. Үнэн Virtus Pro-гийн баг эвгүй вертикал тоглолдог нь Батолынс шүү дээ. Яг ч нөхцөлд тэгээд вертикалаа төрүүлж алдаад тахаар урамгүй л байна л да. За Virtus Pro ер нь бол нэг жоохон гонхтой. Хүн чинь нэлмэс. За Hero-гийн дөр тийм Liquid-ийн Mix-ийн тропик харцсан байна. Тийм байна, Mix-ийн тропик харчиж. Портлын дууг нь хагалцсан. Буцаргад. Ibiza Clip Jeans Mix-ийн энэ дөрөв. Virtus Pro-гийн хувьд бол 3 тоглогчтой. За хойшоо татчих. Нэг ч тоглолт болтгоо байлдахгүйгээр явъя зүгээр. Амьдралын үе гээд нэг хойшоо татчихдаг юм бах та. Явж stickers reload for us Kickstar. Өвтөр өтөшин тийм ликвидтэй нэлээ орцсон юм байна. За фигюр өтөшин одоо лосоосоо гараад эхний дөрөг хаашаа татсан юм бол төрөг орч байгаа. За Ghibli одоо 83 онотоор 1-р төрүүлж бол Kibai 71 онотоор 2-р орно. Өвд 67 онотоор 3-р орно. Фигюрийг үзэлтийн хувьд бол бас яг сайн гэж хэлэхэд хэцүү, муу гэж хэлэхэд хэцүү яг нэг дундаж байгаад байна. Яг тийм гоцгой тоглолт хийхгүй зүгээр ингээд нэг юм оноо зулгаадаг нэг тийм тоглогч нар байдаг шүү дээ. Ингээл зулгаагаал яваад байдаг. Яг л тийм тоглогч шиг. Зулгаагаал яваад байна. Яалээ. Circuit Gaming Evil Tanky 995 Evil Summer тэнгдүү. Ай. Лугивд бол Virtus Pro. Энд дэр баг Summer дээр баригдчихсан харагдсан. Ачлаг байгаа. Манай алдартгаа. Хараа сайтай гэмн. За програмтай Данавагийн тоглогч
Лекло даралт чинь иди. Танаа бас битэн сквадр өрөөд ирж байгаа. За хотоо татчих зүгээр. Явчих. Үрчигээ. Хэрэггүй шүү дээ энэ үлдээд. Ашиг байхгүй. Сайн байна уу? За мультициркл танк 995. Evil Summer лингдүү. За Virtus Pro-то. Найзууд минь. Протор. Братинчто. Яагаад байна? Зөвхөн тоглолтын өвдөө стикерс нийтдээ 6 кг юм байна. Perfect Kiss лүүр ойлоо хөлтцсэн. Лүү энэ дэр Summer дээр баригдсан да. Summer арай өөр талбар лүү нэлээд баруун дараа өччих. Илүү бол яг өмнөх байрлалыг нэг чеклээд ах шүү. За Evelyn 416 Spyrock гунаж байгаа лүү энэ дэр Summer дээр баригдаад урагшааг үж байгаа харагдахгүй юм шиг дэр үзүүлж байгаа баригдчихсан. За Perfect Flash орж ирээд. За Perfect Kiss ихнийх нь ноклоо. Зүрүүлээ мөлцөрлөө хоёр тоглож салгаа ивчлаа. За нэг HP-тэй kill зулгааж байгаа ер нь өөрөө нагнах гэж байна. Цусаа дараа имжчих юм бол танкидаа залгуулах байх боломжтой юм байна. За Medkit дарцсан ор гэсэн чинь First Aid дарчиж байгаа юм байна. Энэ ч нэлээд зурагтай тоглох гараад ирлээ. За мар контейнер дээр гарч ирээд. За Summer сүүлийн гэлэг үзснээр Virtus Pro 16 дээр оронд. За хуулийн ардаас болоод тэгээ Genji 15 юм 14 дунд унаад байгаа шүү дээ. Орой минь дээ. За Genji rotation бол Minasas орж ирэх юм байна. Урдаас 17 амиг TSM FTX гэл заасан бүр нэлээд олон баг орж ирэх гэж байна. За данава. Rotation дээр програмтай таарах боломжтой. 15 баг 2 дахь дөрөв rotation-д орж байгаа болохоор бас давхцаад байж магадгүй. Дараа rotation гэж хэлсэн. Програм бодож өгöd. Өөрөөсөө одоо зөрүүлээ нэг одоо сүрч драйв байдаг шаардлага байхгүй шүү дээ иймэрхүү нөхцөл. Бараг ундын нэмэр шүү дээ. Урд нь багсаад тоо нөхцөл дээр болоод машинээрээ сэл гараад ирж байгаа тоолчиг болоод машинд нь сууж байгаас л орно шанс өгдөг. Ордраа алав дээр дүүлэг авч байгаа. Пента зөрүүлээ н ордраг унаач энэ трейдэн дэр. Аахан трейдтэй мөөж таваа. Ер нь лайлталд нэг даваатай 4 тоглож байгаа шүү дээ. Ер нь бол нэг дор авч нилээн зуурж унгааж байна. Тэр нас нэлийн багуудын ягтууг харуулж байгаа нэг тийм үлгэрд нэг тийм жишээ юм уу? Одоо тэр харж байгаас мөлцөрклээс унах унахтаа нэг толчоос зураал юм ч. TSM FTX. Амяа нокорч энэ дэр хүүрдийг ноклох юм бол дайр штэ залгуулаач. За энэ дэр коннекшн бариад авцсан. Эдэг бас давхар хогийг нь мэдж байгаа. За нэг нэд юм хоёр молтой. Бүрдий хангалттай шүү дээ. Люк пентатай баруун тишээ дараад ирсэн. За бүрийн баг ардаас нь 15 дугаар юм уу? Смоклээд. Rest in peace boys. Смокор алхлаад амьдрын нэгж байхгүй. Лукийг хажуулаас нь ликвидээс нургаж чинь. Ликвидийг чекэндээ явж байгаа өнөөдөр. Зүүн захлаа гараад ирж байгаа. Чад олчтой дүүл авчлаа. Хойд дүүл. Зоочтой бүрдий on fire 4 HP-тэй дүүл авчлаа. Конакси дэр. За гэдэг нь програмаас ордер ганцаар үлдэж байгаа. Team SM FTX багта 1 эсрэг 2. Яг энэ хууль дээр болол. Байж да. 2 эсрэг 1 юм байна уучлаарай. Пүрди хаалга 2 угаа. Virtus Pro гараа. Нордра байхгүй. Трейдинг болж гарч ирээд. Нордрыг үзснээр програм 15 дугаар оронд. За Team Liquid нэмэгдээд 2 огийн байлдааны ардаас TSM FTX ялсан баглууд хараад эхэлсэн. Нэг дороод гэлээ зулаачлаа тэр дорно. TSM FTX угс тоглолтыг уйлаа. Ганц тоглолт юм байна уучлаарай. Гүм үү? Хоёулаа юм байна. Бат бүр тэр зайнаас компаунднаас наашаа TSM FTX л бод чинь. SSG Space Station-гийн бодолд явсараа бүрдээ салган хийсэн. Аяа. За энэ мод яг орчуудаа гэсэн. Таалсан. Смоктос барьж байгаа толж энийг таагалчлаа. Хоёрны модын жоохон хүчгүй орчлоо. Хүчтэй орчихсон юм байна. Easy суулаа. За дараагийн 3 дахь төр гараа.
Яа хардлаг амиг сууж юу. Жинжүү даралаг амиг тааралдаж байна. Том дээрээс нөхцөлд яг одоо энэ сүүжүүгийн фланк их хасдаг гэж магадгүй. Леклогийн скис TSM-тэй шалуу барьж аваад TSM-ийг суугас ганц тоглож үлдэж байгаа. Сүүлийн гэлийг за энэ дэр Лекло амжилтаар үзээгээд Данавагийн 2 дахь гэл TSM-ийг 14 дөрөөр дараа 3 багийн 51 тоглогчтой. Зяли. Ари. Инжи. За Пёгев тэгээд нэг салаа авчдаг. Дроплоо очиж байгаа юм байна. Тэг дроп үлдчихлээ. Жинжи амжтай. Jack Sound гэдэг шил одоо Жинжи амд болчлаа да. Ямар хэрэгтэй юм бэ? Пёг дропн дээрээс нь бариад авчлаа. Энэ амьдрах юм уу дөө юу Пёг. Яг сайхан ярихаар таахгүй. Унчаадах юм. За ингэ Жинжигийн ажил фрагер тоглогч нь унснаар Жинжи богс тоглолтог гурлаа. Пёг үзэгчийн суудлаа. Харин Жинжи. 13 багийн 50 тоглогч. Space Station Dot-ын баянлаа орж ирээд за мөлтсеркл барыг баянгийн мөрөгчсэн юм биш. Тэгээ яг мөрөхгүй тарж байхад нь Space Station мөргүүд. За ер нь шууд тулаа байлтчих гэдэг зөрөгтэй кал орж ирж байна. Энэ байрлалыг бид нар авнаа гэд хурдл гэд. Гэнүүл хэлгэж байгаа юм байна. Яа. Дөрөн гурагтай. Эвлээ дайрж ороод авахгүй чиг Орхны мотор далалдаг. Танки завраар ойлуулдсан. Space Station 4-2 одоо хүний давтаа. Нөхцөл мөлцөрклийг 13 дороо шүү дээ. Тулж байлдах юм бол. Нэг тоглогчтой дорож 2 тоглогч ирж байгаа. Амар л гэрткалын муудад ерөөсө тулж байгаа тоглож тэр дорн дартал угаад юм болол нөхцөл хэцүү. Дурсан сэтгэл. Liquid одоо эн чинь бараг 40 онооны зэрэг шүү дээ. 1-4-өөс. Одоо үлдэж байгаа 3 тоглолтын дээр 2 чиг идэж гарч иж чадахгүй Liquid бодлоо. Hodорсон сэтгэл болно. За бэрийн дөрөвтөнд тоглож Kickstarter гэж явж байгаа. Дөрөвт. За энэ дэс жиг олон багч ундаа одоо. Жинж уртлын хэсгээрээ захлааны дөрөгд орчвол юм байна. Тимлэхэд бас яг үндсэн байрлал хадгалаад нэг байрлал дээр мультициркл Space Station байлдаан хурдлах хэрэгтэй болчлоо. Системийн сотор төрөнд орч чаддаг зооны гадаа байгаа самбар зүүн дарц рот дээр дүүлээ аваад гин зөрүүний самбар дээр төрөд. За нэг эсрэг амжилттайгаар мультициркл гейминг багийнхны 13 дураар орж байгаа. Өвтийн тоглогчийг Liquidus барьж аваад нэг заарам хоёр дахь. Чуа. Миксигнэд орж ирээд застгаа амар дэрлээ. Өвд 12 дур барьна. 3 дугаар барьна гэж байгаа тоолтоос асагдсан. Яа, пизza. Микси дэрлэг болоо. За тэгэл молц ерөөсөө. Нэгд орж ирээд угааг болол. Эхний 7 хоногийн хараа тодорно. Grand Final болол хэвээр. 19 цохиодно. Анава 2 гэлээс нь Лекло 2 гэлээ зэрэгс байхгүй солиот байхгүй. Эндээс NC тоглолтыг харж үе. Данаавтай төрөглө орохын тулд заавал нэг бараг төрөг байлгаар олчлоо шүү дээ. Рустамар нэг юу гитгал уддаг дансис. Энэ тоглогчийн дөрс гоё шүү. Ой орж ирж байна. Рустамар гэж. 17 геймгивд болол. Нийт оноод 42 оноотой. Зүүн дараа дэвшээ бараг Жинжитэй үзэгч штэ. Жинжигивд бол баруун дарах юм бол ууган зөрөгтэй байлдал бас байх боломжтой л юм те. 17 геймиг уургаад. Одоо нэг 3 эхний хоёр тоглолт нэг жоохон. Тэрс дунаад нэг жоохон зүрхэн нүхсэн байж байгаа. Одоо Жинжи гэж зүрх хөх л те.
Жохон сейф тоглолт хийгээд нэг хөлөө хатгацсан тоглолт хийгээд байгаа. Grand Final руу Weekly Final-ын 3-7 хоногоос оноо цуглуулж орсон 12 баг нь ороод үлдсэн 4 багийн Grand Survivor-аар тодруулнаа. Стумар нэг гэлтэнсэс. Зардуур орж ирж байгаа. Хий жэнэл. Heroic. Хэдэн баг юм бэ? 3-4 баг юм уу? Ямар олон баг орж ирж байна. Heroic BB page PGC team-он. Яагаад ч тавт төрөг. Яс татах нь. Тэр орнд за ягдгийн төрийг харж байгаа таахгүй. Шакн дээр уулын 70 өрөл дээр маш хэцүү өрөлдөө төрөг татагдчихсан. 11 баг тавт төрөг дээрээс амар олон баг зүйлэгдэж шв. Жинж 16 геймхтэй байлгаар болчихлоо. Ом дээрс эстер юм уу? Гүү энэ арай өөр байрлал. Айн ч нөө эсийн байрал танаа хотын эсрэг. За энэ дэр Indonex нийтэн дээр 17 шив дээр орчлоо. Дахиад нэг асруулын нийт ороод ирж магадгүй. Асраа шоошоо татж байгаа клип дээр баригдаад. Ягаас тоглогчтой үлдэж. Рустумар данаа үе салаатыг нөгөөд аль хүзээгээд авчин. Зүрүүлээ сүүл трейдэн дэр. За, трейд галцыг өстой байна. Тэгцээ. Тэгэхгүй бол хүнийг энэ бараг тэр зүгээр гарч ирэх үүсэж. За, амжилттай трейд. Гэхдээ хүнээ алдчихлаа. Данаа 11 дөрөнд ороод NCS-ний байрлалын төрөг дээр оролцсон. Гэтэ тавьширч болохгүй. Space Station орж ирж байгаа. Genji сүүлийн тоглож байгаа л да. Genji-гоос тоглохоос утгаас үзэж. 10 дугаар өрн ороод. Сэн баг 28 тоглогчтой. Space Station-гийн нийт 3 кил орж ирж байгаа. Инстэ Heroic GNL-гээд нөгөө тал 3 баг юм байл да. Саас Keep-ай бүр нэлээд зайраас удаа Heroic Brexit нохголцсон. GNL-с хийвэн ганцаар үлдсэн байгаа гэдэг. Page за 2 дахь ангил дээрсэн 5 пиклээ гараад ирэхт нуунасаар GNL 4 өрөнд орж ирээд Heroic хэдэн тоглолчтой юм? 2 тоглолчтой юм уу? А тийм ээ. Дигэрч 2 тоглолч дээрээс шавшин да. За бимигийн бэрэл за энэсийн дэгэр бүчээд за team wins 8 дугаар байна. 7 баг дээр 1 2 дугаар орж байгаа баг амьдэрч байгаа. Liquid амьдэрч байна бас. Энэ тоглолтын сайн тоглох юм бол дараагийн тоглолт өвт дооно нөлөө ойртоод эхэлнэ. Ghibli 100 дараад 17 гейм л орж ирж байгаа юм. За зөрөгтэй тоглолт орж ирж байгаа. Тэр нэг машин дээрээс 2 тоглож салаа ичлаа. Тэр машин яаж Ремба ганц нэлэр бүтэн сквад самбраа ичлаа. 17 гейминг 7 дугаар өрөнд. 2 тоглогч дээр нэд ороод яг доорн задарсан нэрнээс нь ардаас залгуулаад машин дэлбэрээд хил костыг заргаа хийсэн. За Рембагийн тавт гэл орж ирээ. Fury-гийн Kigamako вэрж аваад Fury 3 тоглогчтой үлдэж байна. Флүүд гэнэ. Флад нөгөө талд пэйж дээр баригдаад дуусна. Fury-багаас 2 тоглогч. Keep ээжүүлээс нь харна. Ghibli гэдэг бодж өгч байгаа. Ghibli ч on fire өштэй бурхан минь ч дуур. Түрүүний интернет гэдэг харсан мэт. Fury-багийн сүүлийн тоглогч Keep капитанаас гүзээгээ Fury 6 дугаар өрөнд том багийн 15 тоглогчтой. Ай. Стамрала. Сайн энэ юуны нэд юм бэ? Микси нэд Рембал орж ирээд. За Ghibli-с амар гэлний ардаас Рембаг л босоод авч хэрэгтэй байна. Тэр хөлдө Keep-ийн давуулаад хэлснээрээс нь хөлднийг авуулаад нэмий. Эдрийн нухлаа хийцэн. Спирин дээр шинэ арт коорлоо медкит араас уучлаа. Нөгөө талд SSG богоос Heroic-ийг бариад авч байна. За Ghibli байхгүй та Heroic 5 дугаар оронд ороод 4 багийн тоглолцоогоо төрөг дэр. Та барыг нээд ороод ирчлээ. Яа. Жижиг англ харагдаад байна. Draft King нээд Spirit орж ирснээр Ghibli 4-4-2 3 багийн тоглолт төр тийм Liquid бүтэн squad SSG 3 тоглогчтой. Keep 3 тоглогчтой. Ингээд 3 багийн тоглолт зураад төрөг төр. Keep залгуулж бараг 100 дарж тийм Liquid-лүүд дараад Liquid-ийг үргэх гэдэг юм да. Одоо орог. Бүгд ч мараг 2 дахь чиг нийтэх гэдэг нэг өнөөдөр. Боломж харагдаад шин чиг хийх юм бол гол нь кил сайн байна. 8 килтэй. Одоо энэ ч чиг хийхэд бол дахиад 2 3 багтай байл 2 багтайгаа байлдаад. Таны 2 3 кил зулгаан да. Энд зулгаан.
миксийг нөхөрчлөө. Хайл нэгт үзээд байна. Драфт king чимэг үйж хаад гिचгдээдэг фланк ороод ирдэг. Хоёр угaalт ч юм болоо сэж нэвэгдээд ороод ирнэс. Клип бай сайн жоо зад байна. Драфт king үг нэг одоо боссон бол би цаг бас давхар унах боломжтой байдаг. Yeah. Үгүй драфт king flank л энэ дэр бүтэн тоглолт иргүүл шүү. Ер нь бол явж байгаад хамгийн дөрөвд. Зэсчи space station. Эний 6 гэлээс нь king энэ за бүгд өл нь бол нэлээд дэжгүй. Гэтэ энэ дэр rot tube баруун дарж байгаад тэгвэл нэг хоёр тоглож унаах юм бол space station баруун дарах боломжтой. Гэтэ ч 6 төр дэрч нэг тийм ярдах шаардлага байхгүй. Дайлалын харчлаа клип. Шууд клип лүнээ татгах секундэд тоглож шидснээр яг өөрлөө н ороод ирнэ. Драфтинг дээр доор нь хоёр тоглож тийм секундээс харцсан байна. Өөстө. Өнөртч байна да. Клип хоёр нэр 44 дэмэж. Джеймс ротыг унааж байгаа бол дараа ардаас нь драфтинг бодоод ивэ зав ноклоо ижлаа. Дэмэж шууд тэр ордон зүүн дараа ноктоо гэдэг мэдээлэл урагшлаад ирсэн. Хоёр дүүлээ ажуулсан тийм ликвид багаас хоёр тоглож үлдэж байгаа бол sharp shot нөгөө талаас Джеймсийн унаага тийм ликвид хоёр талаас сэндвичэнд ороод ганц тоглож үлдчихлээ. Клип ганцаараа. Өкслөл угаасаа ялч хүндэлтэй. Амар 3 минутыг зэрэгцсэн байлаа. Кипай читэндээ. Оноо тэнцэхнэ. Тим ликвидийг дөрүүлээ 3 доор оруулаа. 3-2. Sharp shot болон кино хоёрыг энэ байрал дээр гэдэг Кипай баг сайн мэдж байгаа. Торг нь яалч байлаа да торгод орцоогоо. Капитан хажуулаас нь спринт бараг гачин болох юм байна да. Гэхдээ нөө 4.16 AR-ын сум. MR-ын сум нь бол яг нөө баригдчихж. Займин дээр sharp shot-ыг ургаад нэгээс л гурвуулж байгаа. Сүүлийн гэл капитанаас гүйцээгээд Кипаийн чикен энэ өнөөдөр за нэгдүгээр ойртож энэ дараа чи сүүлийн хоёр тоглолтоор ухтыг шийднэ. За баяртай байлгүй ах вэ. Америкийн мөсөөс гарч ирж байгаа баг азарган чиг идэж байна. Амар бол. Тэгээд тоглолт эхлээс өмнө 23 минут энергээд болцоцгоо зөвштэй түр баяртай. Thank you so much, and congratulations to KPI as they come out with a massive victory. I should say it's been a long time coming, but it's been inevitable to a certain extent, Martin. I mean, when you don't finish a game outside of the top 6, you're going to have to get one, like, you're going to get the situation. This time, though, they hustled. They went aggressive. They dropped Team Liquid. Emma was a beautiful double spray down. I mean, like, KPI is blowing my mind. Yeah, this is just super good. Like the top 6 only from 8 rounds of play. It's crazy. It's so good to see from KPI. I'm happy that we're speculating whether they're able to close out a game today, and they are. Especially here in this case when Ghibli was actually also having a decent game. They got 4th, 6 kills, and now they're literally neck and neck with 2 games to go. And we're going to be switching to a wrangle and switching everything up. But again, Circles has been quite lovely to them. They when second circle popped, they had the 2 best compounds in the game, and they were laughing. But they're able to turn it around, also get 9 kills out of it. They're able to kind of stretch out and flex out and sweep the circle a little bit and get the kills out of it that they needed to get the points to secure it. So KPI stepping up like this and closing out a game now, it's going to be super interesting to see the last 2 games here. Bros, the back and forth is wild. Ghibli takes the last win, and we kind of sit back in our chairs and go, maybe Ghibli's got this. And then KPI comes out and says, not quite yet. The problem, I guess, is Ghibli still, even when they're not winning, are putting up huge numbers. This is going to be a race between Ghibli and KPI from the look of it. They're running away.
But if you look at Ghibli, how did they start yesterday? They started with a first place, a second place, a fourth place. How did Ghibli start today? They started with a second place, a first place, a fourth place. This is kind of a repeat from what we saw from Ghibli yesterday. But the thing was that what we saw from them yesterday, that was on Erangel. This is what we're seeing them on Miramar. If they can keep on going with this, can even KPI stop them? That's a big question. But KPI, of course, only get himself that chicken dinner. And again, they played so well. We see now how they're setting themselves up against all the other teams. Look at how they're putting up and getting close to Liquid. Well, DraftKings is just putting so much damage into him. And just gets close and can finish the job. Easy, just like that. And they make it look so easy. It looks like they look like one of the most experienced team running around on this battlefield right now. In a lot of ways, too, it's the way that they approach that. We saw SSG in, the fight ends with Team Liquid. SSG turtles up. KPI spreads out as if the bloodlust has taken them. They are playing aggressive. They don't seem to have any fear, Martin. And it's an issue. We were talking earlier today about how Silzen has technically the most world championship experience out of any other player at this tournament, right? He has been to every major world championship for PUBG, including Nations Cup. The rest of his team, relatively untested at that international stage. Do you think that that's been working in their favor? Because Silzen's not getting as many kills as the other guys. Is he maybe being the leader and the rest are just following a lead and taking care of the business? He might just be the enabler, right? He's enabling them to do well and kind of supporting them and making sure that they charge forward. And that's also something that you kind of undervalue sometimes a little bit. The IGL that is managing the team, making sure that they do the right moves, that they pressure needed at the right places. So I'm quite sure the experience that the young guns on the team, even though they're extremely good shooting everything, they're definitely leaning on his experience and his LAN experience in general. I mean, if you talk about Silzen, he's not getting the kills in. Only has 5 kills. You can compare that with Capitan, who has 13, DraftKings, who has 16. But he's still doing a lot of work on the side, like the damage, for example. Silzen is sitting on over 1,900 damage, and that is putting him on basically a top 6 overall in damage so far here in this weekly finals. Yeah, my DraftKings stock has been in a nosedive, but DraftKings here in PUBG is absolutely dominating. As you see him pop up here on the screen, only 3 kills in the last match, but he has taken the lead for KPI. Martin, when KPI got into the weekly finals, there was a lot of chatter, whether it was from Twitch chat, the Twitter sphere, I saw some on Reddit, about they don't deserve to be there. They ratted into it. Petrichor had so many more kills. These guys aren't going to do anything. Are they fighting for first? Doing it with the second highest kill count in not even arguably, because these are the 16 teams who made it here, the best 16 teams in the world. Right. And then on top of that, they're just undisputed in their top 6 placements. They're only top 6 out of 16 teams in 8 games, only top 6, and they have kills to boot with as well. When they have a 6 plate, it's 6 kills, it's 4 kills, it's 9 kills, it's 7 kills. They're doing super well, and the consistency that they're placing in this one here is just undeniable. So I wouldn't be sad if they won this weekend here, and it would be a huge thing for the Americas region coming in. It is going to be a massive thing. This is a team, for those of you who may be sort of getting to know them, they were previously Fiumba, as that's why you heard Matt say at the end of the match, signed with KPI for this event. They formed for ESL Masters 2. That is when they came together as a team, and it just seems like that upward trajectory is working. Now, Fraz, you've coached some big names before. You've played at the highest level. Is there something to be said for the sweet spot on a team? Sort of maybe they made it through that honeymoon. They're sort of peaking together at the right time. Or are you getting a feel that this is maybe a long haul team that could become a dynasty? Is it too soon? I kind of don't like the term honeymoon overall, because I feel like that's just sometimes people have a fluke tournament or stuff like that. But I mean, overall, they're playing very solid. If you just look at them, how they're playing, and having someone like Silzer on the team is probably one of the big why they are doing so good. Again, he got so much experience, and there's a reason why he time after time is able to qualify for all of these events, right? Because he got something. He knows he knows about the game. He knows stuff that nobody else knows, and he knows
how to lead a team to make sure that they get where they need to be. He knows how to take care of guys, even if they are unexperienced. He's able to make them comfortable when they're in the game, making them look like some of the most experienced players here in the battlefield. Look at how they're playing the game, how they're covering each other, and all that comes down to usually experience, knowing each other, knowing how to play with each other, playing around each other. But it looks like just like a well-oiled train right now. Everything's just going their way. A lot of people start spamming, KPI, America's #1 hope. But Martin, second place is KPI. Third place is Oath. Fourth place is SSG. Why is America just so much better? The Americas, I should say. To be clear. I want to mirror that question and go right back to you, so you can develop that question for yourself again. Why are they so good toughies? What have you guys been feeding them? Because it kind of feels like, throughout the year, Sonic has just been bashing it, and then Oath stepped up the last 2 tournaments and really stepped up and got all of it. You guys have, I think, and now this is a speculation thing. I think the best thing that happened to you guys with the merging of the regions and becoming Americas, because the competition at the top has gotten stronger, and it also developed the players to become, more fierce, and it's harder to play against these guys, and that is kind of. It has seasoned these guys to be able to play against better teams coming in world to world. So I think it's a very good thing that you guys got merging. I 100% agree. And it was a loaded question. I had a little fun. Obviously, it's cool to see guys that I watch on a regular basis perform well. But I think that you are absolutely correct. At the end of PGIS, we talked about the merging of North America and South America into sort of a Super Americas region for the next grouping of PCS. And the players we talked about too across the board, and this includes guys like Silzen from KPI and Oath and everyone else, said like this is really good because North America's weakness is the bottom of the bracket. There's about 8, sometimes anywhere from 4 to 7 teams that just aren't competing at the same level. South America is having trouble maintaining high quality in their scrim. So bringing those regions together really bolstered all around the chance to not only play at a higher level, but to train at a higher level. And I think that both of you as retired pros can say really a lot of success that you see in the games or in these events is due to how teams train in the scrim process. So, I mean, you correct me if I'm wrong, but the stronger a scrim lobby, the better prepared you are for whatever event is next for us. I mean, having a big sample size is what is the best thing when you're scrimming. You don't want to scrim against the same 15 other teams day after day after day, because then you'll know exactly what their patterns are. You know exactly what they'll be doing. What you want is have new teams coming in, new teams doing things that you think is just stupid or things that is totally random for you, because that's when you get like a little bit of a warning. Hey, this could happen. Maybe when we get to a big international event, we could see these kind of things happen over there, because we're up against teams who is used to a totally different play style. I'm talking about the other regions, of course. Yeah. So you always got to be prepared for that. And I think that's the best preparation, playing with the other regions. And that's what we're seeing in Americas, right? The merge with NA and SA together, I think, as Martin mentioned, that's the best thing that could have happened to the whole region there. We got to peek at GNL as Americano gets a little fired up for the transition of maps. We're moving to Erangel for the last portion of the day, the last 2 games. Let's talk about that for a second, Martin, because as we go there, 17 is going to refocus. They came to play today. They have had great performances here in these 3 games. Do you expect that to continue as they now go into maybe they weren't doing well out of Pochinki yesterday? No, but I mean, 2 more games to go here with the Wrangle, and my eyes are not looking at Pochinki. My eyes are looking at the school apps, honestly. Why? So why are you watching apps, sir? Maybe it's because I'm expecting a little bit of a hot drop there again, Let's see if VP want to continue to be at the bottom, and Danoa, they're just laughing. Oh, you just fought MCG. That's unfortunate. But then again, even though MCG and Danoa, they have fought VP respectively on the 2 maps, right? They still haven't had good games. The other games have really not turned around for them. So they're also sitting in the mid pack, and our mid pack, I gotta say, is really big. 4th with Space Station Gaming of 57 points, all the way down to 13th on TSM is only 23 points difference. It's literally a game with 13 kills difference from 4th to 13th. It's a really big middle pack we have.
Yeah, in the middle pack, we got to talk about getting to that 9 that will be fine when it comes to getting to the grand final. Teams need to start racking up points. That's where you start to question things like what VP is doing for us, because at the end of the day, even if they make all 3 weekly finals and they go out averaging 18 points in all 3 weeks, they are not going to be part of that fine 9 who gets to advance. So what are you looking for if you are a team that's not in the top 3? Are you looking to sort of get that week averages? Are you looking for big games where you hunt for kills? What's the play here? I can tell you this. If you're not in the middle pack right now, if you're in the bottom pack, which is Gen.G, VP, or you're not playing here this weekend, you're in the bottom 16, I would be scared with how close it is in the middle pack and how big this middle pack is. This means that all of these teams are going to have such a huge leap on everybody else that is not in there, that if you don't make it, and even if you make it into a weekly final, if you don't have a good average of points, you're basically going to be done for. And that's all because of how good these teams are performing and how close they are to each other. Because basically what we're going to see, if they make it again to another weekly final, they have pretty decent points. They pretty much set themselves up to just be in the grand final, even without winning a weekly final. It's about setting yourself up. A good example of that today, Martin, is Team Liquid. They came in 12th to start the day. They're all the way up to 5th, 56 points. That is a massive come up. And if they have 2 more good games today, they may be in a position where they can even miss a weekly final and still be in that fine 9. Oh, yeah, for sure. The 20 points when they started the day and 36 in just 3 games. Fantastic. Like the performance they showed up with today has been a massive difference maker for them. I'm just curious to see how well they're going to be able to kind of transform that into their games on Erangel. Of course, they're not in their usual spot. They're kind of not as comfortable as they have been before, and it's not as a good spot as they had on Miramar with the circus that we saw as well. So I hope they're able to continue. They really showed some prominence of a win with 11 and a third with 9 kills. Super good to see from them. So if that continues, if you can get 60, 70 points, maybe 80 points from a weekly final, I'm not saying it's going to be enough, but it might be just enough to be in the cusp at least. And if they could maybe avoid KPI, because I think 2 games in a row, Froz, I've seen Emma kick them square in the nunchucks as they tried to sort of solidify their final position for a final circle, where both instances, in one, I think they got a double knock plus a flush. The next one, in that last one, it was Emma again that got a double knock there. Is there something when you start to see that, when you start to run into the same teams or same players, do you adjust for that specifically at this level? Is there anything you can do about that? It's not really been the same situation in both of the times when we've seen Emmy being close to getting those double knocks. The first time we saw Emmy actually being prone behind that little ridge line and basically surprised Team Liquid. The second time, which was in the previous game there, we saw way more calculated from the whole team of KPI, where DraftKings was putting down a lot of fire, suppressing the Liquid players, while Emmy could make that flank, getting really close and just finish up the job and getting that last knock there. And that's what you should be afraid of if you're getting those kind of things happening to you. If they see that, okay, KPI is laying down a lot of firepower on us again, you might want to expect that there's going to be an enemy that is going to be close that is already trying to do that flank, and that's why those covering fire is coming down at us. But that is not going to be consistent from time to every time. So you can't really say you have to expect that at the same time. So it's kind of like a gray line there. Very interesting. All right, it looks like we are about to get our match underway. Gentlemen, at the start of today, I asked you for teams that would come out on top. You picked Oath, Froz. Do you stand behind that pick? No, I don't. And Martin, I'm just going to go ahead and assume you're moving off of Heroic, but we'll get back to that after this match because the plane is in the air. It's time for our penultimate match of the day with your casters, Matchroom and the Cammy D. Яасан үзэгчтэй ингээд PGC өнөөдрийн 9 тоглолт, 4-р тоглолтын зяацсан хити Ирангл хэллээ да. Харуудаа дөнгөж тоглолтын чиг эзэн Кипай баг болол яг та телевизээр харагдчих.
За нэстэг өвдөх юм бол яг одоо энэ серверний буугаад нэрийн тойронд нь бол энэ өслөөд бол яг жоохон нэгт үзээд байгаа юм болов уу? За Virtus Pro. Төрөг бол ашиг Genji-гийн төрөг гараад ирлээ да. George Apartment төрөг. За нэгдүгээр өрийг team Ghibli баг 93 оноотоор тэргүүлж байгаа бол ардаас нь 2 дугаар өрөнд KPI 90 оноотоор 3 дугаар өрдөвт 67 SSG 57 оноотой гэл. Ер нь одоо нэгдүгээр өр Ghibli KPI тоглолтын төгсгөлийн яг шийдвэрлэлт тоглолтын дээр үлдэж байна. Яали. Sonic орж ирэхгүй ээ. Энэ 7 хоног худлаа. Ой. Point showdown-ыг харуулж байна. Drop point. За Danava Virtus Pro 6-3 харьцаатай. Бравер дээр Horror Grader 4-1 харьцаатай. Virtus Pro шал зүлгэж штэ буруу дурсан ч тоо. Бити шал зүлгэлдэ гооч штэ. Утгаараа шал зүлгэж энэ бол. Энэ чинь weekly final штэ манайхаа. Survival биш weekly final шүү за. Одоо эхний 7 хоногийн ялагч угийг одоо тодорлох гээд ингээд тоглолт явагдаж байгаа. Final-доо бол юу шүү. Одоо яг энэ weekly final болгоны оноогоор жагсаж байгаа 12 багийг grand final руу 12 баг нь ороод 4 баг нь grand survival гэж тусдаа зохиогдож 4 багийг шалгаруулах юм билээ. Ингэж явах юм шүү. Загтд үл харанлог амиг Ghibli-тэй даралдаж. Ghibli-ийн дүүл алтаж болохгүй шүү дээ. Заавал авах хэрэгтэй дүүлээ. Сууж ихний дүүл авчлаа юм бодог. Нэгдээ дүүл авсан юм чинь. За Ghibli жатханд ороод унцаа. Keep айны дөрөөр авах боломж. Анаа нэмэгдээд 2 багийн байлдаан дээр ороод ирж байна. Анаа юу гэж явж байгаа багууд бол юу байлдаг шүү дээ одоо бол. Хаач байдаг зүйл энэ бол. Хацрхан байлдана. Тоглолт нэр чинь жижиг баг Сюнэл огтой тааралдаж байна. Асора Пиойноныг систер Жөнэлийг харж лээ. Чи талд нь хөлдөө орж ирж байгаа. Junior Esports Assocation Pioneering Sister. За энд Piomin ингэж цаалж явж байгаад мулзарчдаг да. Тэрийгээ засч чадах юм бол асуудал байхгүй. Гэвэн жоо хурдан мулзарчдаг. Эрт цагийн эртэд зүв сар яваад өгдөг. Тэгээд хоёр тоглож.
Нөхцөл байдал хүлээж сууж байгаа л нэг дарах боломжтой л энэ тоглогч ер нь бол. Американо. За пио таймгтай Американод гарч ирээд. Нэг ил орж ирж байна. За анги хүүлгүүдээ ичтэй. Арай л уртаадсан хоёр талд гэхдээ. Яг гадаа нь мэддэхгүй. За пиогийн хувьд одоо нэг хилээ шот дарчих хэрэгтэй ерөөсө шанаадах шаардлага байхгүй шүү дээ. Гибли багс хоёр тоглолчтой survive, JNL-с нэг тоглож байгаа. Гиб бай одоо нийт байдлаар 2 дугаар орд явж байгаа нийт оноогоор. Баг. За энэ тоглолтыг л хараа. Яаж тоглох нь? Гиб бай хэрвээ сайн тоглож чадах юм бол нэгдүгээрээр бол бат шүү. Ер нь бол Батын Батуутар За киллүүдийг нь харуулж байна одоо. Нийт киллүүд үзүүлэлтүүдийн бүгдийн нэг нэгэнгүү. Ой бас юу нь ягтал та найзууд. Бүгдийн цаг харуулаа явчихдаг. Энд дэр бол ялч үнэхт юм бэл. За Draft King-ийн үзүүлэлтэд ерөөдөө player settings харуулж байна. DP 400 vertical-ыг 11-тэй. General төчөөс тарагт төчл одоо Draft King Keyboy багт тоглогч. Keyboy болцсон шүү дээ. Бүр нэлээд дөр болсон. Тэтгэвртэй гараад стример болсон. Гүр. SSG-д гүр нотолд ороод ирж байна. Space Station Game-гоос. За Fury. Тэс квадрат дэшинд орж ирж байна. Space Station-гээс нөгөө талын байрал дээр 2 тал 2-2-оос уц. За одоо яг энэ баруун доор болон Special Prize буюу энэ 7 хоногийн шагналуудыг өргөд харуулж байна. Weekly winner $30,000, Kill leader $10,000, PGC за энэ дэр 4 тоглогч тус бүрд нь ерөөдөө бол $5,000. Insane squad буюу хамгийн kill хийсэн багт $20,000. За ихтэй дөрөг нийлэхэд бол 1 минут 12 секунд дутуу. Харанлаг аймаг гэвд 2 киллтэй явж байгаа. Өвтөр өтөшин өвт ч одоо нийт оноор 3 дахь оронд явж байгаа. За. Гашуун гацлаар дөрхий. Sonics бол weekly final-а шалгарч чадаагүй шүү дээ. Тэгээ ер нь бол мулт иргсэн шүү дээ. Space Station за гүүрэн дээр өөр ба гарч ирж магадгүй гэдэг хүлээлт төр хүлээгээ суугаад байна. За жоох баруудлын дэлгэц бол гацчихлаа байна. Агуу нийтдээ гацчих гэдэг. За тэр гэнслөө татагда таашгаа хөвт гэнслөө төр гараад ирсэн бол Circle Heroic Virtus Pro гэсэн багууд. 17 аймаг Little Ghost XP сүүжөөс шоу. Аяа за стрим бүрст бүтэн болцорч байна. Я пүү лилгос ч юм яар удаац юм тасыг. Амар удаац шүү дээ. За пио энэ селлараар данаар занчтай тим бэлгүүдээ пио менежтэй ингэж алж байгаа тагийг л хармаар байсан ерөөсөө. Дандаа унж байгаа тагийг харсан шүү дээ. Ой. Хардаас нь бүрийгээ бодож шүү. Яа Женжи. Одоо ядаж ялдгүй мах гэдэг. Ядаж л айгу тоолчих хэрэгтэй энэ.
Харин тийм байлаа. Юу л та яг үндсэн тийм шүү л шүү. Одоо энэ стрим чинь тусдаа Европоос тасагдчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр Европоос ташиж байгаа жиж ирээд байгаа. Тэгээд нэг Азаас ч юм бол өөр broadcast амжилт орж ирж байгаа давхар. Асуужгээс л Фуриг инсайтыг салгагдсан байна. Хөлцөркөл дэмгоос танк эвэлийн самбар лингдүү. За Живлил хоёр тоглолчтой амьдрах хэрэгтэй ерөөсөө одоо бол нэгт. Нилээ нэгт амьдрах хэрэгтэй байна. Живлиг нэгдүгээр авсаа гэж юу нээр өсөж байна. Ерхий яг дотроос олвол. Гэтэ скип бай бас авч болох юм да. За Fury Flat Yakikamoka алдсан Fury багс. Харантлаг амигт тулж байл хажуутаас нүдэ орлоо дөгөөдлөө хэсэг дээр сүүжиг удаад гоё цэвэрхий явж байгаа. Яач та ингэ болоо юм чи. Гоё ингэ цэвэрхий явжсэн л жиж ирээд байгаа. Айсад Flat Fury дээр Даранлаг амигаас нааш сүүжлөө нэд орж ирээд тэр дорн гүцэг айдсан. Хүний доо тэнцээ 3-3. Тэмэлтэр гүү Fury багс 2 тоглогч юм байна. 3 юм уу? 3 л байна. Толцсон тоглолчийг анзаарсангүй. Жаан зүрхлээ PGC хэмгэрж аваад зүрхлээ Herocos таашаа дайрцсан. Дайрж орж ирээд өрөөсө Jenny тоглож өвтөн гүцэгэд авч байгаа бол Fury баг зүрхлээ тим 17 амиг дээр байна. Тоглолтоос 16 дугаар оронж 15 баг 51 тоглогч. Одоогийн 3 дахь дөрөг Энсийн байрал дээр дахиад агсан дөрөг гараад ирлээ. Имлэхгүй пицца клип жимч. За тэмлэхгүй микси жимч. Пицца клип жимч микси. Алдаглуу сүүр үзэх хаад та. За жиблийг харчлаа. Кипа дээр яаш тоглох нь. Жибли 2 тоглогч, Кипа бүтээсгод, Өвт бүтээсгод, Сисчи бүтээсгод, Тэмлэхгүй бүтээсгод, Хэрэг бүтээсгод, Даранлаг амиг 3 тоглогч. Энс бас бүтээсгод. Энэ 3 дахь дөрөг хэд бол гайгүй л дээ. Space Station гэвд Kin Rot Goldless Sharp Shot 4K. Харантлаг гэвд баруун дараад 10. За энэ чинь ер нь нэцүүдчихүү жоохон. Асараг орчий. Баруун дараа Жинжиг ардаас нь хөөгд энэ. Virtus Prime девж байгаа. Жинжигийн голоор доогор явж байна. Station-д ороод. This speed. За жиблэж өөрөөсөө гачин боллоо. Аяа. Харантлаг аймгийн 5 гэл. Шатлас гэж сүүжүү. Тоглолтоос баг болцсон байна. Кипай за 1-р өрөнд хүч үзэж байгаа. Кипай яг одоо ротейшнд орж ирж байна. 1-р өрний азаргууд орж ирэх гээд байна да. Яа, Вик хоёртой захиа шинээр явна. Жиблиг ламбуу.
Ямдаг юм гэвчүү. За эстрийг салгаа ичжээ. Тэр дээрээс насраа зөрүүс дээр за дамжилттай ихтэй сквад ороод 3 гэлтэй гараад ирсэн. 14 багт 47 тоглогчтой. Яа 3 гэлнээс ч 2 гэлийн нэтрэтэй. Живли төрөгд орж чаддаг. Одоо 4-р төрөг ротейшнд орсон явж байна. Хажууд баг үж магадгүй нэлээ сейф яваад байгаа гэж байна да. Живли 2 тоглож, Кипай 3 тоглож, Өвт бүтээ сквадра, SSG бүтээ сквадра, TL бүтээ сквадра, Hero бүтээ сквадра. Эс 41 поинттой 9 дугаар орж байгаа. TSM 35 поинт бүтээ сквадра. За энд чи яг энэ сүрд орж буй баригдах гэдэг. Тигцүү тигр скүүчкэр стумар. Жимж скэс SSG-ийн хоолноосыг барьж авч байна. Тэмлэгүүд микс дээрс линкдүүл орж ирээ юмс мөлцэрклэс нийт олж ноклоо гэжлээ. Баруун дороос нь хүмүүс коорлоод байгаа болохоор хэцүү чанга байна. За, тим ликвид James 2 kill, нэг save бүтэн сквадра. Мөлцэрклээ линкдүүн дээрээс баригдсан байна. Эстри. За энэ дэр тим Genji-гээс Эстер Pure-ээс TSM-FTX алой ууж дур ямар зүргэн бодож байна. Болж штэ boys. 14 багт 41 тоглогч. TSM-FTX ардаас нагаа авчихсан. Самрын нээд энэ дэр өөрийгөө алаа ичлаа. Клип яг нээд татгаж явах токлоо гэж Самрыг. Мөлцэрклээс ойлаа гэсэн чи ганц тоглож үлдсэн нэг ногтой юм байна. Хүү. Мөлцэрклээ ямар гохроо гайч. За мөлцэрклийн сүүлийн тоглож клибэс гүцээгээд мөлцэркл гейминг 14 дөрөөр 13 багийн 38 тоглогчтой. Бүрээр Скотми газар үлдсэн байна. Яг Скотми өнгөрөл тим ликвид ибэ загвараад авч байгаа. Ликвидээс тоглолтыг гуруулаа олчлоо. Тэр доорн өвч дээрээс бүрээр авч ууртай л да. Нөхцөлт ерөөсөө. Алукис ларыг харчлаа. Genji бөгөөс хараа. Баруун талаас нь Penta. Аяа 466 Genji-г асуураг бариад авч байгаа. TSM-FTX-д бол яг 2 тоглогчтой. Genji чаар нэлээ сүүлийн хэдэн тоглолтууд дээр нягт үзээд байна уу юу? Дээрээс нэгдэл Kipi ороод ирсэн. Genji ч өөрөөсөө сэндвичэнд орчлоо. Бүрирам сүүлийн тоглолчийг тийм ликвид бөгөөс барьж аваад Бүрирам 13 дөрөөр орж байгаа бол Genji-гээс Inonix ганцаар болчих. Smoke-оор нэг тойрог гэсэн чи Smoke-ны захад тэр дахиад нээд ороод ирсэн. Сүүлийн гэлэг энэ дээр бариад авч байгаа. Маа Genji 12 дөрөөр 11 баг Молзарж байна гэхдээ яг үнэхээр. Кипаяс стилзэн 2 kill, капитан байхгүй, Draft King зөөр хойлохна. Тэр нөх Smoke-ны ард байсан сүүлийн тоглож барьж аваа. TSM-FTX-ээс 11 дөрөөрөнд ороод 10 багийн 30 тоглож үлдсэн байна. Jeepli болон Kipay өвт гэсэн баг танд явж байгаа. Liquid яа эхний 6 байранд явж байгаа баг бүгд нэр хамд. Сүүлд байж байгаа team Virtus Prime явж байгааг одоо. Тэгвэл миний эдэр Леклас бол гайчлаа тэнд. Данавагаас тоглолтыг Зянга хойлоо штэ. Живлэ багаас ямар ч тач 2 гил зулгаагаад Кипай багаас 2 онооны илүүт яваад лээ. 95 поинттой нэг 4 өрөнд ардаас нь Кипай 93 оноотой 2 дугаар өрөнд. Яа, тийм ликвидтэй сэтгүүр орно гаагаад. Кипай ч ой, унахгүй гүрийгээд Живли тэр орнд унтсан штэ. За нэгдүгээр баталгаатай боллоо доо Кипай. Perfect гэсэн миний Draft King-ийг ноклоо хийцэн. Дахиад нэг нь унаач юм бол ардаас нь Кипай оноо авахгүй унаа штэ. Draft King өвтөг үзэг ажиллаа. За Кипай ганц тоглогч 2 дугаар өрөнд явж байгаа. Өвтөс бүтээс сквадра, SSG 2 тоглогч, Hero бүтээс сквадра, Ens бүтээс сквад гэл. Актонда. Virtus Pro чаар сүүлийн тоглолт төрхөн төвшээ. Тэг ер нь бол хөргөн тоглоод шүү дээ. JNL-ийг 8 дугаар өрөнд Herocos гаргаж аваад Heroc-ийн нэлээд их дунаадсан баг энэ тоглолт дээр сайн тоглож байна.
Рустамар эслэр. Өвт ирээлээс салгагдсан байна. Энд дээр зөрүүлээ Скучгээ Kickstarter-ыг салгаж одоодоос 2 тоглолчтой үлдсэн дээр домны ардгаа тоглолцыг харцсан гэж байна дөө. Улаанбаг 18 тоглолчтой. Энэс 4 киллээ гарч ирж байгаа юм шүү дээ. Үтэлтэд тоглолтод 2 тал зайнаас эхэлсэн байна. Зургаат дөрг Энс дээр даваатай болчлоо. Одоо Энсийн даваатай дээр гарсаар дуусгаад байна да. Өвд. Virtus Pro perfect өчтэй ажиллаа хулгайч хажуудлаас нь. Дигэр зөрүүлээд харин Snickers хажуудлаас нь удаад ийдсэн байна. Дооч Дигрийн яг доо. За Belfrost-ыг энэ дээр зөрүүлээд Энсийн Дигрийг үзээгээд авснаар за амжилтаар өвдөгийнхнийг 7 доор өрөнд 6 баг 14 тоглогч Энсийн 5 дахь гэл ардаас нь Space Station ороод ирснийг мэдчихсэн байгаа. Энэ нь бол сэндвчний байрал. Аяа ч та. Бими, машин дээрээс драйв байд шарп шотыг салгаж чи өгье. Nice. Зя Space Station-ыг хоёр талаас нь зэрэг хөнснээр Space Station 5 дугаар хооронд 4 багийн тоглолт дээр SS 3 тоглогчтой, Herc 3 тоглогч, Virtus Pro 3. За тэр өсөлт юурныг одоо харж байгаа ч ой Herc. За хоёр талаасаа сэндвчлүүлсэй гэсэн чи баг SS дайрж орж ирэл байхгүй Herc-ийг 4-4-ээр оруулчихлаа. 3 баг дээр Virtus Pro бүр топ 4-лөг ороод ирсэн байна. Болж штэ, сайн биш штэ. Энс 3 kill, Virtus Pro 3, Kipay ганц тоглогчтой. Ох, стилзэн ч барыг зайнаас үзэх гээд байгаа юм шүү. Үзэлцээ л гэдэг шиг байна да. Алло? За Yes Chicken-д бас гоё юм те нэрэ. Тэгээ Virtus Pro Chicken-д бүр гоё. Яс зилзэн нийт 6 килээс нь 5 килийн нийцэн ч дөр критикал явж байгаа юм шүү дээ. Энэ бол гачиж. Скучгээ 100 дараа кил гүцэх гээд байна. За Spyro Skujig үзээгээд Dances 2 тоглолчтой үлдсэн. Virtus Pro ч юу гэж байгаа Chicken гэдэг залуушаа. Азарган Chicken. Итлээ дээ. Virtus Pro Spyro батлуулын слүү. Эс 2 тоглогчтой, Virtus Pro 3 тоглогчтой. Яа, дэлэг цугагдал гоё болж энэ доо. Spyro. Эс явж байгаа 2 тоглогчтой. Одоо яач байрлалын хувьд бол хоёулаа төрөгд орсон юм чинь 7 төрөг баг 8 төрөг өвлөх хоёр талаас. Нэг бол тэгж магадгүй хаа. Батуулынс 3 гэл хийсэн байна. За Батуулынс амьдарч байгаа тоглолт л ер нь сайн тоглоод байна шүү дээ.
Стик zu тигр. Оросхор. Опять. Ту. За төргийн тоглолт. Тэгт тоглолт хэлсэн гэсэн. За Virtus Pro аль нь дахиад дөрөх тавтчихлаа. Стик дөрөг хүлээгдээд байна уу гэсэн. Нэг тугасаа. Чиг идчихэж гайг оноотой гарч ирж шүү дээ. Зүүн дараад. Момент хэллээд стокторыг нийлж ижил. Зэлцэх чинь. Яг. Яа. Стамбар дэд ороод ирлээ дээ. Цэгжитлэн тигэр. Хөтөлөөсөө унаага түүний тоо 2-2 болцсон. Энд дэр баруун дарж байгаа. Тиг зүгийн ер нь бол байрлал их гоё шүү дээ. Гэтэ ногтой гэл үзээгээд өөрийгөө бариад өгөх дээ. Ногтой хэлчих хэрэгтэй. Шавшаа ичлээ Spyro. За нэгээс 2 энс чиг мовчжээ. Нөхцөл зөрүүлээд энс тэнэг тоглолт хийх юм бол энс хангалттай чиг. Гараад ирнэ. Тигрийн бэрэл Virtus-ийн баттуулыг орж аваад. Энс тэгцүү. Тигр 2. За буцаа хөнөө сцен дээр таймер тигр дээр гарч ирээд лүүд өгөөлөө тигр дээр авч байгаа. Зүрхлээд бүү за энэ стамер таймер тоглолт өндөгдөж. Дөрөвт тоглолтыг Virtus Pro багаас амжилтаар гарч ихэнд чинь. За яг үнэхтэй энс. 3 тоглолт унтарч байгаа. Дөрөвт тоглолтын дээр асч байна да. Тун ойрхон өнгөрлөө. За ихтэй гайгүй ямар ч тач болсон шүү. Чи гидсэн итгэрээ. Иддгээл гэж байгаа юм чи яах юм ерөөсөө. Юу идэж ийн ерөөсөө. Болж штэ. A few minutes ago, they were Virtus owned. Now they're Virtus pwned as Virtus Pro comes out on top with a big win. All it took was moving out of apps. And I gotta be honest, Martin, we know making the move out of the apartments is tough. You gotta save up enough money, you gotta buy new furniture. But the move to Zarky looked good on him. Yeah, it's kind of like moving home, right? They've been in that turf before, so that was good. And obviously
a Northern Circle like this with the shifts that we saw was a good start for them to pop off with. Not that many kills. They managed to clutch it there in the end. I was looking at ends with those 2 knocks. It's looking good. They're sending it in. They're using the utility. Stuns are coming. But Lou popped off. The barrel on that range is just unstoppable. It was a big brass res to get up that second player, but it ended up being an important pickup, Froz. Is that a situation? Did Ent? I mean, is there anything that could have been done differently? Should Ents have pushed a little faster? It felt like that game ended in literally micro choices. Well, there was a key opponent to the whole situation there, and that was a knocked player called Batulins. He had all the information in the world, exactly where the Ents players were, if he was capable of getting the res done in time or not. But they got that information from Batulins. Go for a rest. It's going to be okay. You got the time. Don't heal afterwards, though. And that's exactly what happened. They knew that they had all the time. They didn't even need to sweat it. They didn't need to worry. All they needed to do was dodge all the incoming grenades and Molotovs that flew past by their head. So everything was under control, more or less, from VP Cider. A massive win for VP as they choose to go somewhere else for the first time in this entire event and immediately results in a chicken dinner. Now, my question to you, Martin, as somebody who knows these players and you've played at this level before, does that make them feel better or worse? That's a big better, right? Like at this point, they invested and committed that long because that's where their pride was. That's what they wanted to do, and they wanted to fight for that. But it wasn't worth it in the long run. And then the sooner you realize, the better. And then for them to turn around, go in the penultimate game of the day and go and win this one, they're making a run because our mid pack is kind of big. With another good game in the last one, they could actually get a decent amount of points out of this week's finals. All right, so we take a look at Botulin here. He's got 3 kills, a good damage count. The circle went north. It worked out for them, and they very, very clean PUBG. They played efficiently. They held a good compound. So VP, back in the mix. They're still going to be, south of 10. They're going to have a long climb ahead of them, Patrick. But earlier, before we got to this game even, you were saying, I'm worried about VP's potential to even make the grand final at this point because of what they've done. Now that we know they're willing to leave, do you think that changes things? It will definitely change things. And if there's any team that is beneficial from leaving that, it would be VP. That's a team that basically had their priority drops on all 4 corners of Erangel. So basically, it doesn't matter where the plane is going to start. They're always going to reach one of those points, and they know how to play from all 4 of those points. So going for apps for this long amount of time, not just apps, but also on Miramar, of course, going for Power Grid, but all these kind of hot drops. What I was mentioning was that they've thrown basically all of their games for that whole weekly finals here, the first weekly finals, one of the free ones. And they got here. They could have gotten themselves a lot of points, but they opted to stay. I respect that, sure. And as soon as they drop out of there, they go for one of their old spots. What happens? They get themselves a win. They get 7 kills. This is by far the best game so far this weekend. The best one before that was a 14th place with 5 kills. That was game 1. And you see, this is the kind of VP that we think is one of the best teams in the world, not the one that we've seen that is hot dropping, basically keep on losing those fights, and it just drags out from there. And you could see on Batulin's, during those hot drops, he looked miserable because a lot of the times he would die first. Look at him, look at the relief in his face after winning this game. You just get happy by seeing that. Let's check in with the highlights from that match, Martin. It started out fast and it just kept going. Yeah, it was honestly with the northern shift here in Circle 2, there are so many teams that had to move. Obviously, a few teams in there. Ents was one of them in a good position. I want to point out, though, the way that they're able to defend this spot for a long time got them a good amount of points. But Ents, with the win they had yesterday, only four kills in the second place here with 9. There's been a pretty decent showing for them so far. But that move that Squeaky had to do and go out to clear Silson from KPI, that cost him. And we're seeing this now. And obviously, the point was good. He had to move back. But look at this open run he had to do. And that actually might have cost him, or very likely cost him the game. I mean, talking about that, though,
you also got to give some credit to Silson. Doing one of the biggest like clutch games here for the team. Basically, he was a solo player when there was still 10 teams alive in a circle like this. A very rough one, but he managed to get himself not only away from the hot mess that was basically the center of the map or towards the north side there, where we saw where VP actually ended the game. He actually went to the west side, basically managed to clutch it out, got himself a third place. On top of that, a few kills as well. It's one of those clutch plays that you rarely see. We've seen it once before this weekend, and that was why Kiamukau did it once as well. And it's always amazing to see when these players just bring out that kind of clutch plays. Yeah. I mean, there were 10 teams left when he got sort of escaped, and we were saying, hey, don't break the 6, don't break the 6. And he made it all the way to 3 with 5 kills and wiped Ottawa. You got to respect it. Guys, we're going to be back in just a couple of minutes with the final game of the weekend, as well as crowning a champion for our first weekly final. So don't go anywhere. We'll see you soon. I think we're really happy to be at PGC since we haven't competed internationally in so long. So we're really excited to be here and prove that Australia can be a strong team internationally. But I think we're aiming for at least top 8 in this tournament. Rival team. I would say New Happy since they loot similar spots to us. Hey New Happy, remember that time in scrims where I shotgunned you in the back? What is the percentage of this Team Fury winning the game? Okay, 0%. Because I'm not on the core roster. Do you have the confidence to be better than everybody else? 100%. We're here to win. We want to take the ultimate prize. We're determined to do that, and we think that we have all the tools necessary to make sure that we win PGC this year. Yeah, we like to sing. You want to sing for the camera? Yeah. Forever young, I wanna be forever young. Forever. 감사합니다. 저희는 기블리라는 팀이고 옆에서부터 에더, 저 람부, 램바, 스피어라는 선수가 있는 팀이고 되게 공격적인 거를 추구하는 팀이에요. 그걸로 인해서 이제 상황을 만들어내고 치킨까지 바라볼 수 있는 그런 거를 이제 중점적으로 플레이를 한 팀이라고 생각합니다. 가장 나의 자유분방하게 풀어주는 거를 한번 골라보라고. PGC 직전에 대회들을 다 잘 치르고 있기 때문에 자신감도 올라온 상태라서 PGC 우승도 충분히 가능하다고 생각합니다. 오더가 제일 중요한 것 같아요. 오더가 있어야 뭐 서브 오더가 있는 거고. 근데 저는 한부 선수가 스마트하다고 생각하지 않아요. 가장 팀에서 멍청하다고 생각합니다. 순화해서 얘기해. 생활적인 면에서는 좀 멍청한 면이 있긴 한데 좀 인게임 내적으로 스마트한 건 맞아요. 이번 PGC를 위해서 저희가 진짜 열심히 준비를 해왔습니다. 저희가 최선을 다해서 좋은 성적 낼 테니까 열심히 응원해주시면 감사하겠습니다. 이번 피금 챌린지도 꼭 저희 투표 많이 해주시면 감사하겠습니다. 크게 한탕 해보고 가겠습니다. Let's go! 기블리!
Welcome back. My name is Tommy. I am joined by Froz and Avenger. We're going to show you the leaderboard and then get right back into the mix because the last game is about to kick off. Remember, teams' points carry from week to week. So no matter how you're doing, even if you're on the bottom, getting a win could have a massive impact on your ability to get to the big grand final. That said, Froz, talk to me about KPI and Ghibli because one of them gets an automatic bid to the grand final after this. Yes, one of them is going to be the number one. I'm pretty sure nobody else is going to catch up to them with only one game left here. KPI currently in the lead with 6 points ahead of Ghibli. But there is one thing Ghibli could do about this. They could take charge on this. They could take care of this and take control of the situation by dropping on top of KPI. KPI is going to drop between Farm and Pochinki. That's where they normally drop. What is Ghibli going to do? We'll have to see. Will we see a hot drop? We will see a winner no matter how you slice it. Let's go to the voices with the call for the final match of the day. It is Matchroom and the Cammy D. Яа. Тэгээд ямар ч тоглолтноо тавтаа морлоо. Зөстөө уучлаарай. Энэ давхрын болоод бүр манараастай байна. Тэрнээс болоод ер нь бол жоохон тоглолт алдаад хилчлээ. За явартаж бол Кипай богийн одоо 1-4-өөр төрүүлж байгаа. Живл ардаас нь 95 оноод ороод ирчих. Тоглолтыг ороод хад болоод ерөөд бодлыг одоо Кипаийн 63 кил. За Кипай ялч ч most insane килтэй багаар тодорхой гэж байна. За Живл өвт 70, SSG 63, Team Liquid 63, Hero 58, Ace 55. Манаач дойрхон байна да. Gift code өгцөө. Трик одоо expired болчихлоо яах вэ? Аль дээр? Expired болоод одоо орыг дуусчих шиг байна.
Нэг нь хийсэн байна да. Би бол ямар ч тач тоглолтын эртэд купон кодны юуг бол харлсан. За player settings дээр perfect гэсэн Virtus Pro баг доолж байна. Deep 800 verticalness нэгтэй. General 35, target 35 та хэлж байгаа. За тоглолтын нөхцөлөд яаж өргөх нь Spyro Battles perfect гэсэн лүү. Хажуудлаас нь эхний дөрөг шахахад бол 50 секунд дутуу байгаа. Ghibli 95 оноотойгоор өвд 70, SSG 63, TLQ 63, Herok 58, S 55, Ардлагамиг 50, Юрид 42-той. За Ламбо өдөр Спирэмба энэ бүтээс код орж ирж байгаа. Ламбо өдөр Спирэмбатай. Я. Одоо энэ код ч дээ түрүүнийх. Одоо энийг аль хэдийн хийсэн байлгүй дээ. Би нэг түрүүн баг 23 минут дарж харлаа шүү дээ. LKRBL 3UN U7G гэдэг. За Кипа нэгдүгээр тэргүүлэх үгүй гэдэг л байна. Ерөнхий. Тоглоомын дуу цаанаас өөрөө харагдаж байгаа шүү. Наанаас авш. Я харж л бай. 17 амиг Lil Cost X-Space үгүй шүү. Кипаяс даашаа 17 амигтай бас үзэлцэж магадгүй болчих чинь. Хоёр нөхцлөд яаж ширгэж магадгүй тоглолтын төгсөлийн чекин эндрэг бас харж илээ. Одоо төв гэх юм бол Данава Genji, Heroic Kens гэдэг нэлээд төрөлд олон баг дээр юу ороод ирчих. Тоглогч нар ороод ирчих. За Кипаевд бол нэгдүгээр авчих юм бол бас Америкийн хүсээс авж байгаа одоо хамгийн анхны weekly final уу. Тэр үнэхээр PGC дээрээс үгүй юу. Тэгтээ ямар ч тач бүр Америкийн бүсээс гарахтаа өвд түшин Кипай гээд энэ баг бүр гарч ирж байгаа болохоор бүр бас сонин бүр нэг амар нэг тийм гоё байна ер нь бол. Нэлээд Snickers Redlo Bid Frost Kickstar. Чиг тоглолтыг авчлаа. Кипа GPL OPSG за мөлцөрк наашаага тийм TSMFTX баглууд арчсан. Самар наашаага мөргөд баг ороод ирж байгаа юм уу? Так хийсэн зөвөрөлтэй Waverly Самар лингдгүй. Мөлцөркний нээдэг харъя. Тэр Монголын орцсон нээд нөөрлөгөнд өрөөлө орчих юм. Тэр ямар фейл тоглолт гарч ирж байна. Самра яагаад ингэж байна. Өсөлийн тоглолт болохоор нэг жоохон би тавираад байгаа юм болов. Амбуу дээр спир юм ба. Ghibli нэмэгдэж орж ирээ 3 багийн байлдан болох гэдэг. Нөгөө талд чинь TSMFTX програмтай за сүүлийн тоглолт нөгөө оноо жиж ирсэн байгаа богд чи бүгд байлдаад гэлчих. Батрав. Газарган тоглолтууд орж ирээд байна. Сүүлийн тоглолтоос жиж ирж магадгүй. Нордрогод медик конекси. TSMFTX Santo Purdi дээр орж ирээд үг. Авчин дээр сэвлэг нохлоо. Лингдүүд дөрүүлээд. За мультицирклийн явд бол 16 дугаар оронд. 15 багийн 60 тоглолчтой үлдэж байгаа. Мультициркл за муулж өгсөн.
Ардаас нүүр баг нэгд ороод ирсэн. Яа, жибли спирээс нордрог үзэж аа. За бүрийн раунд ч бас молт үргэлжлээ. Жибли спорт. Байхгүй штэ. Ламбуу өдөр спир юм ба. Энэ 25-ны купон биш юм аа. Харин өөр купон байсан. Энэ шив шинэ купон. Байсан бага шүү. Ядуу бол Жинжигийн наашаа төрөг гараад ирсэн байна. Өвтийг анзаарчлаа. Кипай 101 поинттэй, JBL 96, өвт 70, SSC 63, Tenlek 63, Hero 58, Ace 55, 17 гамиг 50, Fury 42, Danao 39. Хамгийн бага Жинжи. Ганц тоглолтыг критикалтаа гараад ирэл ирэндээ. Тэрвэл барин да. Дурж үлдвэл. Юу үзэл үздэг юм да. Гадны үед Galaxy 3. За Northrop-д бол төрүүлээд унтсан байгаа болохоор Programmаас тоглолтыг бол ялцдаг гурлаа. За өвтийн тоглолтыг харжлаа. Programmаас Codemio, LD, Galaxy 3. Энэ дээр өвтийн rotation тахаар ороод ирчихсэн. Өвтийн бол Snakes Rail, Belfrost, Kickstar. Нэгдүгээр нэг хоёр доор явж байгаа боогдоос оноо нэлээсээ цоглуулж байгаа л даа гэсэн. Тэдний тоглолт болохоор нэлийн нягт үзэж байгаа. За кипи бүр нэлийн борон дараа. Кипи 101 ороод ноттой JBL 96, Hövt 70, SSC 63, Tenlek 63, Hero 58, Ace 55, 17 гамиг 50, Fury 42. Танаа 39 гэл. Манаа ноч ойртож байна доо. Гэтэ эхний байранд явж байгаа богдоос яалтч 3 дугаар. Нэг өөр дөрөөр явж байгаа богд одоо 3-4-өөс бол манаа нэл ер нь нэлээд тасарсан байгаа. Энэ тоглолтыг 3-4 сайн тоглолтооч гэсэн нэг 2 дугаар байрлал байгаа. Тэрээс 2 дугаар байрлал бол хальт орж болохоос шүү дээ. Нэг өөр юу бол харагдахгүй л байна. Тоглолт. Бразергийн тоглолт бол гарч ирэхгүй л байна. Явтер өтөшин. Бүррүү үед яах нь. Бүр нэлээд сейв тоглож байд. Ингээд сейв тоглохоор нэг талаас яалагддtiin да. Time is still draft king. Шинтер өтөш ороод ирчин. Кипайн тоглолтлоо эргээд 3-4 тоглогч хажууд нэмэлт 100% тавьсан. Тэгээд жиж ирч үү. KPI Time is still draft king. Нэг одоо нөр rotation-ы байлтаа ингэж юм болохгүй л байна л та. Одоо бол нэг тийм амар бүгд нэлээд их тоглож байна. За бүхэлдээ наашаа Danao Жинжигийн зүглүүд татагдсан дээр гараад ирлээ. Яагаад дүрс затарч болгаач. Хацаадах юм. Бацраа. За өстөг гэлэн дээр Steel 5 гэлтэй Кипаийн хувьд бол нэлээд сайн тоглолт үзүүлсэн байна. Яалтч. Сайн байсан. Угсаа амар сайн тоглож байсан. Рембагаас
Insight-ыг ноклаа ижлаа хөрөгийг авчих. Үлдний өрөөсөө салгаа хийцэн. Insight надыг одоо Jubilee-гээс ламбуу идэр спир юм ба. SSG Space Station Gaming rotation орж ирж байна. Энэ rot oldless sharp shot 4K. За энэ дэр яа машин тест эвгүүтэж байна да.